Сайн байцгаана уу? GoGo мэтгэлцээн та бүхэнд хүрч байна. За бид өмнөх дугааруудаа авилга, ядуурл, саарлж гисаалт гэх мэт асуудлуудыг хүндсэн бол за өнөөдрийнхөө мэтгэлцээнээр тэтгэвэрийн шинжилгээний тогтолцоо, тэтгэврийн тогтолцоо маань ер нь цаашдаа ямар байх ёстой юм бэ гэдэг асуудлыг хүндэн ярилцгаж байна. За ингээд манай студид ирсэн зочдоо танилцуулъя. За хамгийн баруун гар талд бол тэтгэврийн реформ хөтөлбөрийн зохицуулагч, за эдийн засагч Ган Зориг хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр би үзэгч та бүхэнд онцолж хэлэхэд бол Ган Зориг маань бол нэр дэвшигч биш гэдгийг онцлох нь хэрэгтэй. Бид нар бол одоо хилцүүлэхдээ одоо тухайн сэдвийг илүү одоо гүнзгийрүүлсэн судалсан одоо хөндлөнгийн байр сууриас бас үнэлт үнэлтэд өгөх мэрэгчлэтнүүдийг бас урьж оролцуулж байгаа юм аа. За улсын хурлын 29-р тойрог буюу за хаан улд өргөх шинэ нийслэлээс нэр дэвшигч Ариуна хүрэлцэн ирсэн байна. За мөн улсын хурлын 24-р тойрог буюу Сүхбаатар дүүрэгт за та бидний нийслэлээс нэр дэвшигч эрхцээвч Шагдар сүрэн ирсэн байна. Мөн улсын хурлын 23 дугаар тойрог буюу Баян зүрэг дүүрэгт зөвхөн электорат дэвслээс нэр дэвшин өрсөлдөж байгаа гандлага ирсэн байгаа юм аа. За тэгэхээр хэдүүлээ нөгөө тэтгэврийн шинжилгээ гэдэг сэдв рүүгээ орохоос өмнө хамгийн түрүүнд бас ялангуяа нэр дэвшигчд маань таад маань эхлээд өөрсдийгөө манай үзэгчдэд танилцуулахгүй юу. Эндээс эхлээд ингээд тойрол явчих те баруун гартлаасаа. Намайг алхах байх те. Би ч одоо нэр дэвшигч шивж шүүд эндээс явах. Тийм гэхдээ та яг тэтгэврийн форум хөтөлбөө нөгөө та ямар гişүүд байгаа байлаа. Бас зарим үзэгчд бас мэдж байгаа шүү дээ. Та бүхэн хэд хэд удаа хэвлэлийн баг хурал хийсэн одоо өөрчлөлт цаг болчиход байна шүү дээ. Энэ байдлаараа явах одоо боломжгүй болчихжээ гэдгийг олоодаа сануулсан байгаа. Тэтгэврийн реформ хөтөлбөрийн хувьд бол яг бас нэлээд олон 10 жил санхүүгийн зах зээлээр ажиллаж исэн хүмүүс те судалгаа хийдэг хүмүүс энэ нөхцөл байдлыг бол яг анализ хийх маягтай, эхлээ ажиглах маягтай. Тэгээ сүүл рүүгээ за энэ юусоо биш юм байна. За энд бол тэтгэврийн реформ их нь зүйтэй юм байна. Тэгж юмээ халамж талаасаа ч тэр санхүүгийн зах талаасаа ч тэр зөв болох юм байна гэдэг талаас нь хараад гээд нийлээд хамтарсан байгаа. Түрүү жилээс эхлээ нийлээд тийм ирчимжих маягтай. Түрүү жилээс хойш бид бас нэлээд судалгаа хийсэн, хэд хэдэн бас контентууд бэлтгэж хүргэлээ. Ард иргэдэг бол нэлээд тэтгэврийн реформ гэж яг юу юм бэ гэдгийг ойлгох талаар бол нэлээд их ажил хийсэн баг. Тэгээ яг одоо жишээ нь бид нар бол нэлээд тийм гоё үед ирчээд байгаа байхгүй юу? Тэрний юм гэхэлэр сонгуулийн өмнө. Хэрвээ сонгуулийн өмнө бид нар энийгээ илүү их олон нийтийн хүртээл болгож, илүү их олон хүмүүсийн ингээ нэг энийг хэрэгцээ гэдгийг нь ойлгуулж чадах юм бол тэтгэврийн реформ хийх гэж байгаа улс төрчдийг дэмжинч гэдэг юм уу те. Одоо нэг би зүгээр хувийн нэг тийм бодол байгаа байхгүй юу? Одоо бид нар чинь өмнө нь бол яадаг байсан гэхэлэр их хурлд бол хүн өөрийнхөө хүснэл яриад гардаг байсан бол те энэ удаа иргэд нь юу хүсэж байгааг хэлдэг. Захиалга өгдөг маягтай. Тэгээ захиалгыг биелүүлсэн хүнийг сонгоно ч гэдэг юм. Иймэрхүү маягтай байж болох юм байна гэж цоо шил маягаар явж байгаа. Тэгээ нэг ийм хөдөлгөөн бидэд бол нэлээд одоо ингэж яваад бас нэлээд олон дагагчтай болоод ингэ явж байгаа. За миний хувьд бол намайг 108 Шагдар сүрэн гэдэг. За би та бидний эвсэл Монгол Ардын Ёсгалт намаас одоо 24-р тойрогт нэр дэвшиж байгаа. За мэрэгжлийн хувьд бол хуульч, эрхцөөч. Гэхдээ нарийн мэрэгч нь бол санхүүгийн эрхцөөч гэж явдаг. За би Япон, Америкт одоо хуулийн сургууль төгснөөс хойш бол Монголдо Монгол банк, Монголын банкны холбоо гэж хоёр газар ажиллаж байсан. За гадаадд олон улсын валютын сан болон Лондонд дах Европын цэргийн босгол хөгжлийн банкнд бас мэрэгчлэрээ одоо санхүүгийн эрх зүй чиглэлээр ажиллаж ирсэн. Тэгээд ер нь бол Монгол улсын хөгжлийн бас нэг одоо хөтлөгч хүч нь бол энэ санхүүгийн зуучлалын тогтолцоо байгаа. Бид өнөөдөр зээлийн хүү өндөр байна, нийгмийн даатгалын шимтгэл одоо үргээ гүйцэтгэхгүй байна. Энэ хөрөнгийн зах зээлийн бас хөгжилд бас тодорхой хэмжээний хувь нэмэр оруулдаг бол оруулахгүй байна гэсэн ийм бүтцийн асуудал маш ихтэй байгаа. За энийг бол санхүүгийн зуучлал гэж ер нь юу юм бэ? Улс орны эдийн засгийн одоо ямар эдийн засгийн амьдралыг одоо хөгжүүлэхэд ямар төлөвлөж болох ёстой юм, ямар бүтцтэй байх ёстой юм гэдэг асуудлыг ойлгосны үндсэн дээр энийгээ дагсан бас хууль эрх зүйн реформ хэрэгтэй байгаа. Тэгээ энэ талаар бол миний мэрэгжил гэдэг юм одоо шийдвэр гаргах төвшөнд очсноор одоо гол бас ажиллах чиглэлийн нэг байгаа. За баярлалаа. Миний нэр Лавг Доржин Ариуна. Улсын хурлын 29-р хаан улд дүүргийн 29-р тойрогт шинэ нэвслээс нэр дэвшиж байгаа. За миний хувьд бол инженер эдийн засагч мэрэгчлээ. За тэгээд 1997 оноос хойш бол удирдлагын агентд эдийн засаг санхүүгийн тэнхимд төрийн санхүүгийн удирдлага, банк санхүүгийн удирдлага, Монгол улсын эдийн засаг санхүүгийн тогтолцоо гэдэг энэ чиглэлийн хичээл бол зааж, за энэ чиглэлээр бол судалгаа хийж, засгийн газрын төвшин зөвлөгөөх ажлыг бол тасралтгүй хийж ирсэн. За 2010 онд бол Монгол улсын төсвийн харилцааны асуудал гэдэг сэдвээр холбооны бүгд найрамдах Герман улсад эдийн засгийн ухааны докторийн зэрэгээ хамгаалсан. За тэгээд 2017 оноос хойш бол Монгол банкны хяналтын зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаа. За мэрэгжлийн хувьд бол ер нь бол одоо
улсын салбарын эдийн засаг гэдгээр бол яг нарийн мэрэгшсэн нэг одоо судалгааны чиглэл. За би Донорвын ганц тулга зөвхөн электрат эвслээс Баянзүрх дүүргийн 23 дугаар байрагт Улсын хурлын сонгуульд нэр дэвшиж байна. Хөдөлмөрийн үндэсний намын ерөнхий нарийн бичгийн аргаар ажилладаг ийм албан тушаалтай. За миний мэрэгжил бол одоо яг энэ хэлэлцүүлгийн үндсэн сэдв болох тэтгэврийн тооцоолын нарийн мэрэгжилтэй. За тэтгэвэр ганцхан тэтгэвэр шиштэй тэтгэвэр даатгал энэ санхүүгийн схемийн за ажлын туршлагын үед би Лондонд маш олон тэтгэврийн сангуудын шинжилгээн дээр ревью гэдэг ийм ажил дээр ийм ажлын туршлага хуримтлуулсан. Тэгээ яг үүнийхээ дагуу Монгол улсын тэтгэврийн тогтолцоо өөрчлөх ёстой, шинжлэх ёстой, одоо цаг нь болцсон, одоо оройтой байна гэсэн ийм мэрэгжлийн үүднээс ингэж дуурдаг. Тэгээ үүнийгээ ч гэсэн зөвхөн электрат эвслийнхээ мөрийн хөтөлбөрт оруулсан тэтгэврийн шинжилгээг хийн, бид тэтгэврийн шинжилгээ хийх ёстой гэж ийм үзэлтэй ийм хүн байна. За баярлалаа. Тэгэхээр бидний өнөөдрийн ярилцж байгаа сэдв бол тэтгэврийн шинэ тогтолцоо байгаа. Тэгэхээр хамгийн сүүлд болж өнгөрсөн үйл явдлаас сэдвүүлээ яриагаа эхлэе гэж бодож байна. 5 дугаар сарын 13-нд бол Улсын хурлын хэд хэдэн гишүүд хамтраа төрийн ордонд хэвлэлийн баг хурал зохион байгуулсан байгаа. За учрал Саран Жимэг, Баттөмөр, Нарантья, Мөнхбаатар гэдэг гишүүд хамтраад ажлын хэсэг байгуулсан. Ажлын хэсгийн дараагаар нь учрал гишүүн ажилласан юм байлээ. Тэгэхээр энэ тэтгэврийн одоо шинэ тогтолцоонд шилжих хуулийн төслийг бол бид нар өргөн барьж байна. Энэ хуулийн төсөлд одоо ийм онцлогуд байна гэдэг ийм маш товчхон одоо хэвлэлийн баг хурал хийсэн. Одоо та бүхэн яг төсөлтөө бүрийн ихээр нь танилцсан уу гэж асуу манай. Ялангуяа танаас яг гэвэл танах ч одоо байгууллагадаа бас баггүй хугацаа өнгөрцөн. Тэгэхээр хуулийн төсөл дээр чинь мэдээж их хурлын гишүүд ажиллахаас гадна судлаачд заавал тэр багт орж ажиллах ёстой байгаа шүү дээ. Тэгэхээр харамсалтай 5 сарын 13 бас л нөгөө сонгуулийн хугацаа төгссөн байсан хаврын чуулган удаачгүй хаалтаа хийчихсэн. Тэгэхээр яг энэ хуулийн төсөл дээр бол олон нийтэд хилцүүлэг өрнөөгүй. Бид нар бол тэр хэвлэлийн хурдлаас авч үлдсэн мэдээлэл гэвэл за ямар ч байсан бидний төлж байгаа нэмийн даатгалын шимтгэлийн одоо 4% нь бол хувийн тэтгэврийн сан руу орох юм байна. Одоо тэр сангийн хаан одоо орлогоос бас бид нар ирээдүйдээ давхар ингэж нэм орлого болж одоо бидний тэтгэвэр бол нэмэгдэх юм байна л гэдэг хүлээлттэй өнгөрсөн. Тэгэхээр энэ төсөлтөд та бүхэн танилцсан уу? Энэ төслийн талаарх байр суурийг сонсъё. За тэр танилцсан манайх. Гэхдээ яг манайх бол ажлын хэсэгт нөржүүл ажиллаагүй. Гэхдээ танилцаа сүүлд нь бол санал өгсөн байгаа. Яг тухайн төслийг харангуут яг нэг хууль байгаа байхгүй. Тэтгэврийн хууль төслийн сангийн хууль гэдэг. Тэгэхээр яг реформ гэдээ бидэд нэрлээд байгаа. Ягаад зүгээр нэг юм шинжилэл ч юм уу гэж нэрлэхгүй бүр яг реформ гэж нэрлээд байгаа юм байна гэвэл реформ гэдэг чинь имийг дахин бүр хэлбэр дүрсэнд оруулах гэдэг үг байгаа даа шүү дээ. Реформ. Тэгээд харахаар тэр бол жоохон тийм юу байлаа. Дутмаг юмнууд их олон байлаа. Жишээ нь бид нар тэтгэврийн тогтолцоог бол маш нарийн судалж агаад тийм ээ маш нарийн системийн хэмжээнд том өөрчлөлт хийхгүй бол зөв нэг хууль гаргачихаар өөрөө бас жоохон тодорхой хэмжээгээр асуудалтай гарч магадгүй эрсдлийн удирдлагын тогтолцоо жоохон бууруу тийм. Жишээ нь гээд маш олон зүйлийг бол журмаар зохицуулна гэдэг ч юм уу гэсэн маягтай. Гэтэл журам гэдэг чинь нэг дарга нь ирээд солилцдог зүйл байгаа байхгүй. Тэгэхээр нэрийн зүйлүүдийг бол хизээч журмаар биш хуулиар зохицуулах хэрэгтэй ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр нэг иймэрхүү тодорхой хэмжээний бол зарчмын саналуудыг бол хөргүүлсэн байгаа. Тэр юм дээр. Тэр яг миний зүгээр байр суурь юу вэ гэвэл миний жоохон манай хөтөлбөрийн байр суурь юу вэ гэвэл яхаарахгүй реформ гэдэг дээр нэг хууль биш маш олон хуулийн өөрчлөлтүүд бол орох хэрэгтэй юм байлээ. Тэгж гэмээ энэ бол бүрэн утгаараа реформ болох хэрэгтэй юм байлээ. Тэгээд тэрэн дээр ч гэсэн яхаарахгүй төсвөөс тодорхой хэмжээнд дэмжлэгтэй явж таарна их үедээ тий. Тэгэхээр төсвийн дэмжлэгийг төсвийн тухай хуулинд оруулдаг гэдэг ч юм ингээд маш олон хуулийн өөрчлөлтүүд бол гарах хэрэгтэй юм байл. Тэр бид нар бол энэ дээр том хэмжээний ингээд нэг одоо амбрелла гэж ярьдаг тий. Амбрелла юм хууль хэлж тавиад хуулийн одоо үйл зорилт гаргаад тэрийнхээ хуулийн өөрчлөлтүүд хийгээ явах. Ийм хэмжээний харах хэрэгтэй юм байлээ л дээ. Тэр яг зарим нэг тийм саналын зөрүүтэй юм гарч илээ. За миний хувьд бол тэтгэврийн тогтолцооны реформ гэхээр хувийн тэтгэврийн сангуудын ажиллах нөхцөл байдал төр орчинд бүрдүүлчих ёстой л гэж ойлгоод байгаа. Өөрөөр бол одоо яг улс орнуудын тогтолцоо бол янз янз. За зарим оронд бол төрийн албан агчтан зориулсан зөвхөн төр өөрөө удирддаг одоо тэтгэврийн сан байж гэн тийм. Хувийн компаниуд бол одоо тэр хувийн одоо тэтгэврийн сангуудад ингээм хамрагдаад явж болдог. За дээр нь энэ чинь нөгөө зөвхөн төсвийн асуудал биш те. Дээр нөгөө хөрөнгийн зах зээл дээр эдгээр чинь тэр тэтгэврийн хөрөмтлөөрөө хөрөнгө оруулалт хийдэг, удирдах энэ нөгөө зах зээлийн орчныг бүрдүүлчих хэвээр. Өөрөөр хэл манайхаас бол үгдэг санхүүгийн зохицуулахаар оролцоод ингээд энэ өөрийнхөө одоо нөгөө удирдлаганд байгаа хөрөнгөө яаж менеж хийх вэ гэдэг энэ зохицуултыг бас бүрэн гаргаж өгөх хэрэгтэй. Өөрөөр хэл энийг эрсдэлтэй хийчихэд дутуу хийчих юм бол энэ эргээд нөгөө эрсдэлд ороод те олон хүний хөрөнгө алдагдах юм бол ахаад сэрхээргүй юм болчих гээд. Тэгэхээр энэ сая гонцорг судлаачийн хэлсэнтэй бол нэг нийлж байгаа. Цогцоор нь хийх хэрэгтэй. Түүнээс одоо юу гэдэг нийгмийн даатгалын шимтгэлийн 4% ийшээ өгөхөөр албаар бүгдээрээ хүчээр өгөхөөр энэ тогтолцоо босоод ирнэ гэж бодож байгаа бол үнэхээр жоохон дөлмөг
санагдаад байгаа юм. Тэгэхээр яах ёстой гэхээр ерөөсөө энэ хувийн хөрөнгийн зах зээл гэдэг үүднээсээ бас хармаар байгаа. Зөвхөн тэтгэврийн тогтолцоо гэдгээс гадна тий. За дээр нь тэгээд Америкийн 401K энтер гэл янз бүрийн планууд байгаа л та. Хин одоо хэдэн хувийг оруулахын, ажил болгогч нь хэдэн хувийг оруулахын тэр нь тэгээд татвараас чөлөөлөх хэрэгтэй тий. Татварын хуулиудаа бас өөрчлөлт орох хэрэгтэй. Өөрөөр тэр хүнд тэр орлогоо аваагүй байгаа шүү дээ. Тэтгэврийн санд руу яваад байгаа байхгүй. Тэрнээс өмнө татвар авчих бас болохгүй. Хэдийгээр цалингийн орлогоос тооцогдож байгаа ч гэсэн. Ингээд татварын реформ, хөрөнгийн зах зээлийн реформ, яг ингээд өөрийнх нь нөгөө тэтгэврийн тогтолцооны реформ ингээд бүгдээрээ цогцоороо хийгдэж чадвал бид нэлээд тийм үр ашигтай эрсдлийн менежменттэй. За дээр нь тэр хамгийн гол нь тэтгэвэр авах хүмүүнийхээ ирээдүйн тэр тэтгэврийн нас нэгснээс хойш одоо эдийн засгийн баталгаатай байдлыг хангах энэ орчныг ингэж бүтнээр нь харж чадж гэнэ үгүй юу гэдэг тэр хуулийн төсөл төр болж байгаа хэрэгэлцээтэй санагдсан. Миний хувьд бол яг хуулийн төслийг бол бүр тэгж наривчил сайн танилцаагүй. Гэхдээ яг энэ чиглэлээр судалгаа хийдэг хүний хувьд бол ерөнхий одоо систем тогтолцоогоо бол бас мэдж байгаа. За ер нь шинэ эвслийн хувьд бол бид нар мөрийн хөтөлбөрөөр боловсруулахдаа Монгол улсынхаа нийт бүх нутаг дэвсгэрээр бол манай намын дарга Бацаандан за бол гişүн 3 удаа тойрсон тэр хугацаанд бол энэ жилийн хугацаанд хүмүүсээсээ санал бодлыг аваад яг иргэд юу хүсэж байгаа вэ? Иргэдийн хүсэл эрмэлзэл хэрэгцээ шаардлага юу байна гэдэг дээр тулгуурлаад за тэгээ эрдэмтэн нь бол шинжилгээ ухааны үндсэлтэй бид нар энийг бодлого болгож боловсруулсан. Тэгээд энэ тэтгэврийн одоо системийн хувьд бол энэ эрс өөрчлөлт хийх ёстой гэдэгтээ бол санал нэг байна. Ер нь манай нийгмийн эдийн засгийн тогтолцоо бол ийм гажуудсан байхгүй өнгөрсөн 30 жилийн хувьд. Тэгэхээр нөгөө нэг системаас нөгөө систем руу ингээд нэг төлөөс нөгөө төлөв рүү шилжилт хийж явах явцдаа манайх энэ шилжилтээ бүрэн дуусгаж чадаагүй. Тэгэхээр зэрэг нөгөө хуучин системийн элементүүд ингээ үлдсэн байгаа. Шинэ одоо тогтолцооны элементүүд нь дутуу хөгжсөн байгаа байхгүй юу. Тэгэд ийм гажуудсан одоо ийм системд бол ямар ч одоо реформ, ямар ч бодлого бол ерөөсөө үр дүнгээ өгөхгүй. Тийм учраас энэ тогтолцооны эрс өөрчлөлтөө хийх ёстой. За тэтгэвэр дээр бол үнэхээр одоо энэ өөрчлөлтийг хийхгүй бол болохгүй байгаа. Ерөөсө бид нар ингээд залуучууд ингээд улс орондоо ирээдүгээ ингээд харахаараа харна штэ ээж аав ахмад настай хүмүүс эдрийн амьдрал ямар байна гэх. Тэгэхээр тэр хүмүүс ингээд ажиллаа хийж явахдаа бол бас нэг ингээд боломжийн яг нэг яаж игээд амьдарч гин тийм ээ одоо нэг цалин хүснэг бүрэн хангалттай биш ч гэсэн одоо ингээд сарын юмдаа жоохон зээлэн бэл гээд гэтэл тэр хүмүүс тэтгэврт гарангуудаа шууд л баг ядуу хүмүүсийн нэгд орох гэж байгаа байхгүй. Дунджаар тэр чинь ингээд нэг 400 тий одоо орчим за хамгийн багадаа 300 мянган төгрөг. Тэгээд дээд тал нь 2 сая гэх ингээд ийм эрс бас ялгаатай. Тэгээд дунджаар ихэнх хүмүүс нь бол тэгэл нэг 400 500 мянган төгрөгийн тэтгэвртэй. Энэгээр ер нь яаж амьдрах юм бэ тий? Тэгэхээр бид нар бол мөрийн хөтөлбөртөө юу гэж оруулсан гэхээр энэ тэтгэврийн одоо энэ хэмжээ доод хэмжээг бол ингээд үе шаттай нэмэгдүүлэх хэрэгтэй. Тийм ээ нэмэгдүүлэх хэрэгтэй. Нөгөө тал дээр хүмүүс нөгөө олон одоо ийм их үүсвэртэй болох хэрэгтэй байхгүй барууны улс орнууд шиг. Тэгэхээр нөгөө талын реформ нь энэ хөрөнгийн зах зээлийн реформ, тэтгэврийн сан гэдэг. Тэтгэврийн сангаас гадна даатгалын сан байна, хөрөнгө оруулалтын сангуудын энэ үйл ажиллагааг бол цогцоор нь бодлогоор л зохицуулахгүй бол эн чинь зах зээлийн доголдол учраас өөрөө хөгжихгүй байна. Тийм учраас бол энэ дээр бас ийм одоо цогц реформыг хийх гэдгийг бас оруулж өгсөн байгаа. Тэгээд ер нь бол яг хуу манайх ч одоо эвнэгдлийн зарчмаар явдаг нийгмийн даатгалын системтэй дэлхийд угаасаа хоёр л тогтолцоо байдаг. Эвнэгдлийн зарчим, нөгөөх нь хуримтлалын зарчим гэдэг. Тэгэхээр яаж энийг хослуулах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Бид нар бол мөрийн хөтөлбөртөө тэр хөрөнгийн зах зээл хөгжүүлэх замаар энийг бол хослуулж болох юм а гэсэн зүйл оруулсан. Мэдээж энэ нь бол хууль эрх зүйн тогтолцоог л маш зөв боловсруулж иж хэрэгжинэ. Одоогийн хуулийг бол би яг бүрэн гүйцэд гэж харахгүй л байна. Тэгэхээр ингээд тэтгэврийн тогтолцооны шинжилэл гэдэг бүр тогтолцоо шинжилэх гэж бол эхлээд тэр схемээ зурхаас эхэлнэ л дээ. Мэдээж энд байгаа мэргэжлийн хүмүүс бүгдээрээ л мэдж байгаа. Шууд одоо тэр аливаа нэг шинжилгээг шууд хуульчд бол яг хуулийнхаа зүгээс харж байгаа. Яг энэ санхүүгийн тэтгэврийн тогтолцоо гэдэг бол энийг тогтолцоо нь эхлэх болох юм уу? Энд чих олон тал уралж харж эхлэх байхгүй. Бизнесийн байгууллагууд нь яг энэ тогтолцооныхон хүрээнд бизнес хийн штэ. Бизнесийн нүдэрээ харна. Зохицуултын байгууллагууд нь яаж зохицуулах юм? Үүнийгээ бүгдийн хууль эрх зүйн орчинд яаж оруулах юм? Хамгийн гол энэ чинь шилжилт шууд маргааш маа гэдэг нэг гараа тавьчихгүй. Нэг чинь ингэ шилжиж оруулна тийм. Их мэтлэн гэр ингэж маш өргөн хүрээтэй тэр төлөвлөгөө гаргачаад тэгээд дараа нь тэр мэрэгжлийн хүмүүс орж ирээд гарч ирэх ёстой л да. Тэгэхээр энэ та сая хууль асуусан тийм ээ өргөн барьсан. За би энэ хуулийг бол яг сайн талаас нь л харж байгаа юм л да. Юу гэхээр ямар талаас нь гэхээр ядаж нэг юм санаачлаг гарчлаа.
бид нар одоо би ер нь энд ярьж байгаа бүх хүмүүс ер нь яг шулуухан хэлэх юм бол манай үеийнх нь бол чиглэлээ бол нэг зүг рүү хараад байгаа юм. Юу гэхээр энэ хоримтлын тогтолцоо руу явах ёстой. Хувийн сангууд байгуулагдах ёстой. Эднэрийг хараад байгаа юм. Хамгийн гол нь тэр дотор яг ингээд тэгээд явна бүх юм дээр санаа нийлэхгүй байгаа. Гэхдээ нийлж албатай биш. Тэгэхээр энэ саяны өргөн барьсан хууль бол яг би тэр үднээс ядаж эн чинь ирэх барьж байгаа намын одоо залуучууд нь барьж штэ тэр чинь бас зөв одоо зөв эерэг талаас нь байдаг хараад байгаа. Гэхдээ яг хуулийг хизээ өргөн барьж өгөхлөөр та сонгуулиулахын өмнө энэ парламент нэгээ тарчиж байгаа сонгуулийн дараагийн парламентаар сонгогдох юм бай, хилцэгдэх юм байна. Хилцэгдэх гэж байхгүй шинэ парламент үрдээд. Тэгэхээр энэ талаас нь харах юм бол яг зүгээр өөрсдөө тийм ээ бас яг ядаж санаагаа илэрхийлж байгаа юм да. Тэгэхээр бид нар бол зүгээр миний зүгээр уриалгал мэрэгжилтний хүний хувьд би энэ тэтгэврийн реформ хизээч би нэг улс төрийн тий зорилгоор ерөөсөө ярьдгүй, хардгүй. Энд байгаа энэ бүх энэ тэтгэврийн реформ гэж ярьдаг хүмүүс бол яг мэрэгжлийн хувьд бол энэ дэр нэгдэх ёстой, нэгтгэдэггүй гэхээр тийм ээ бүгдээр гэж яг энэ явуулах ёстой гэдэг нь дэмжих ёстой, зогсоох гэдэг талаасаа биш. Энэ хуулийг бол би ингэж л харж байгаа. Гэхдээ ганц хууль гаргаад тэтгэвэр гэдэг чинь тэтгэвэр авах хүртлээр хоримтлагдана. Тэрний дараа чинь өөр тогтолцоо байгаа шүү дээ. Даатгалын шинжтэй орж ин. Тэр ягаад гэвэл тэр хүний чинь хизээ нас арах мэддэхгүй шүү дээ. Тэгэхээр их мэтлэнгээр энэ бол маш цогцоор нь авч үзэх ёстой гэдэг дээр бол бас санал та бүхэнд бүгдэндээ санал нэг байна. Тэгэхээр яг таасаа хэлж санаачлаа гаргасан сайн хэрэг гэд. Гэхдээ үндэ энэ тэтгэврийн тогтолцооны асуудлууд яагаад хөндөгдөх болсон бэ гэхээр одоо капитал банкны дампуурлаас үүдэлтэй гэж би дотроо бодоод байна л да. Яагаад гэвэл одоо 4-р сард Монгол банк аль биесээр зарласан те. За энэ банкыг одоо татан буулгахаас өөр аргагүй болчихжээ гэд. Тэгээ удаагүй байсан чинь нөгөө банкнд чинь бидний 240 тэрбум төгрөг одоо байснаа нийл болсон шүү дээ. Ингээд тэтгэврийн болон эрүүл мэндийн даатгалын сангийн 2 мөнгө нийлээд 240 тэрбум. Ингээд 304 болсноос үлдээ. Тэгээд одоо эндээс үүдээд л хүүе бидний нөгөө нэг хоримтлуулаа сар болгон төлөөд идэг нийгмийн даатгалын шимтгэлийн мөнгө чи хоримтлах цараагаа тэнд өцсөн тэгсэн чи улс төрчтөнд тийшээ оруулаад одоо өнөөдөр ингээд намтай 2 гишүүнээс өсвөлээ зөндөө олон хүн тэнд ингээд хоригдоод шүүхэр асуудал нь явагдчихээн те. Тэгэхээр энэ бол яг улс төрчдийн санаачлал бол байгаагүй нийгмийн захиалга олон нийтийн шагалт те та нарын асуудлаа шийдэчээл гэдэг юм захиалга байсан л да. Тэгэхээр за ямар ч байсан хэдүүлээ бол өөрчлөх ёстой юм байна. Цогцоор нь өөрчлөх ёстой. Нэг дээвэр нөгөө хэл дээвэр холбоо гэдэг шиг нэг бүгдийг нь бадсан хууль байх ёстой гэдэг энд бас хэлж ин тэ та болохоор үе шаттай байх ёстой. Хаанаас нь эхэлэх вэ одоо тэгвэл хэдүүлээ. Одоо яг энэ том ажил гэдгийг бид нар бүгдээрээ мэдээд байна тэ судалгаан дээр суурилах ёстой гэдэл хэлж ийн яг хаанаас нь эхэлвэл хамгийн зөв байх юм. Юунаас эхлэх вэ? Одоо эхлэх үү? Ингээл явах юм те. Ойдос эхлэх үү? Буцаад ингэж тавьсан ч. За тэгээ энэ бүгдээрээ шудраг байх хэрэгтэй. Ингээд тойроод тий. Тэгэхээр хаанаас эхлэхээр эхлээд хамгийн эхлээд тэтгэврийнхээ ямар тогтолцоотой байх нь гэдэг зурхаас эхэлнэ. Схемээ зурна шүү дээ энэ тогтолцооныхаа тийм ээ. Барилга барих гэж бол хар зургаас эхэлдэг шиг тийм ээ. Тэрнээс шууд хууль гаргаад эхэлж мэдээж болохгүй шүү дээ. Тэгэхээр зураг эхэлнэ. Тэгэхээр одоо байгаагаа зурж агаад хаашаа очих гэж байгаа зурх хэрэгтэй болно. Одоо байгаа тэр энэ сая таны ярьж байгаа тэтгэврийн реформын энэ асуудал бол үндсэндээ тэр капитал дампуурсаас эхэлсэн би огт санд нийлэхгүй байна. Энэ бол тэрнээс үндсэн суурь асуудал юу гэхээр тэтгэврт гарахаар монголчууд ядуураад байгаа байхгүй. Одоо тэтгэврийн одооны тогтолцоо чинь энэ түрүүний хэлжсэн бидний одоо шимтгэл төлж байгаа хүмүүсийн мөнгөөр одоо тэтгэвэр авч байгаа хүмүүсийг өгчөж байгаа. Энэ чинь нөгөө нэг юугаар бол жинхэнэ юугаар бол pay as you go гэдэг ингээд оржсэн мөнгө гаргацдаг ийм тогтолцоо шүү дээ тий. Тэгэхээр энэ тогтолцоо чинь угаасаа энэ янзаараа явлаач гэсэн энэ тийм тогтвортой байх боломжгүй болчихсон. Энэ хүн амын насны бүлэг гэд бүтц эдгээр өөрчлөгдөж байна тийм ээ. Яагаад болохгүй байгаа даа. Хамгийн гол нэгдүгээрт нь энэ тогтолцоог улс төрчид улс төрийн зорилгоор ашиглаад байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл зүгээр хүмүүсийг л ачаал юу гэдэг малчтайгаа хамруулъя. Хуваараа хөдөлмөр эрхлэгчтэйгээ хамруулъя гэд. Ингээл нэмээд байгаа энэ чи юусоо ямар ч утга учир зөвхөн сонгуульд зориулаад нэмээд байгаа. Хамгийн сүүлд тэр өнгөрсөн энэ оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа хууль байна шүү дээ. Хуваараа тэдэн жил юу л 3.2 5 сая төгрөг төлчих. Тэгээд жил болон 3.2 сая төгрөгийн тэтгэвэр авч болно гэдэг ч юм. Энэ бол юу гэхээр энэ ийм байдлаар ашиглаад байгаа юм. Тэгэхээр энэ эзэнгүй байгаа болохоор хоёрдугаарт нь энэ чөлөө төлдөгдөл гэж байна. Энэ систем бол энэ янзаараа одоо ажиллаж байгаараа ч гэсэн орлого нь яг өндөр насны тэтгэврийг аваад ирсэн бол бидний төлж байгаа шимтгэл чинь тавьжаа тэтгэврт хүрдгүй шүү дээ. Балансаар нь ажил жилийн хугацаанд дутдаг 5-600 тэрбумыг нэмж төсвөөс нэмж гаргаа явдаг. Гэхдээ энэ чинь чөлөө төлдөгдөл гэж байдаг байхгүй юу гэж тэр чөлөө төлдөгдлийг чинь аваачиж банкнд байршуулад зарим нь аваачиж хүүгийн аваа кармалчлаад гэн тий. Зарим болохоор бүр ингээд тэр капитал банкны төв зөвхөн нэг хэсэг нь ийм байдлаар өөрөөр хэлбэл улс төрч нь эндээс хулгай хийгээд байгаа байхгүй да.
Ийм болохоор энэ бол үндсэн суурь асуудал юм. Тэгээд дараагийнхан гэхлээр хүмүүсийн амжиргаанд нь хүрч чадахгүй байгаа юм чинь. Тэр чинь тэтгэвэр чинь бас цаана юутаа л да одоо зөвлөмжтэй ер нь авч байгаа цалингийнхаа 70 орчим хувийг тэтгэврт авдаг байх юм бол энэ тэтгэврийн тогтолцоо ажиллаж байна гэж үзнэ гэсэн ийм зөвлөмжүүд юм. Олон улсын OECD гэдэг байгууллагаас гаргасан зөвлөмжч байдаг тий. Одоо манайх бол яг одооны тогтолцоор бол 45% тэтгэвэр тогтдог. Гэхдээ тэтгэвэр тогтцоод гарангуутаа 45% ч эхлэн гэдэг хэдэн жилийн дараа 30 болчиход байгаа. Одоо бол дунджаар нь Монгол хүний дунджаар харьцуулбал 30% явж байгаа. Цалингийнхаа 30% явж байгаа гэсэн. Ингээд эн чинь ерөөсө бүгдээрээ нийтээрээ ядуураад байгаа байхгүй. Ийм байж болохгүй шүү дээ тий. Тэгэхээр ер нь хаанаас эхлэх вэ гэхээр юуны төрөнд бол энэ төрийн санхүү төсвөөс эхэлнэ. Нийгмийн даатгал гэдэг чинь бол төсвийн бас нэг бүрэлдэхүүн хэсэг болж байдаг. Зүгээр систем энэ өнөөгийн энэ нөгөө эмнэгдлийн зарчмаар явж байгаа систем гэдэг энэ систем болохгүй учраас өөрчлөнө гэж бол буруу ойлголт. Энэ систем маш сайн явж байгаа баруун Европын улс орнууд байна. Тухайлбал Германд бол яг л ийм системээр явдаг. Эмнэгдлийн зарчим гэдэг нь болохоор одоо ажил хийж байгаа хүмүүс нь тэтгэврт гарсан хүмүүсээ тийм ээ одоо ингээд халамжлах эрүүл мэндийн даатгалд бол эрүүл байгаа хүмүүс нь өвдсөн хүмүүсээ халамжлах гэд энэ нөгөө нэг эрсдлээ ингэж хуваалцах энэ зарчим багхгүй юу. Тэгэхээр энэ зарчимд ерөөсөө юм байгаа юм биш. Ерөөсөө тэр удирдлага зохион байгуулалтанд байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг манай улсын төсөв дан ганц нийгмийн даатгалж биш. Ерөөсөө энэ төсвийг татвар төлөгчдийн мөнгийг бол маш үргэлгэн одоо зарцуулдаг. Хуваарлалт нь бол маш одоо ийм сонин хуваарлалтай. Өөрөөр хэлбэл ихэнх мөнгөө ингээд байшин барилга барих, офисын байшин, конторын тавилга, албан тушаалтны унаа, тий одоо утас цахилгаан гэл ийм л юмд голцоо зарцуулаад. Гэтэл эн чинь бол жирийн иргэн хүний амьдралыг сайжруулахад зарцуулагдах бодлого байх хэвээр. Тэгэхээр зэрэг хамгийн түрүүнд бодлогын зорилго юу вэ гэдэгдээсээ эхлэх хэвээр. Ерөөсөө тэгш эрхийг хангах уу тийм ээ одоо үр ашиг байх уу гэсэн угаасаа энэ бодлогын хоёр дилемма л байдаг. Тэгэхээр бид нар нөгөө ер нь бол манайх тэгш эрх гэдэг рүүгээ л явж байгаа. Тэгэхээр яг тэр зорилгоо хангахын тулд бид нар энэ хуваарлт нь яаж явах вэ? Тэгэхээр нийгмийн даатгалын энэ системийн цогц реформ чинь төсвийн цогц реформтойгоо хамт явах хэрэгтэй. За энэ юу вэ гэхээр за 2007 оноос хойш би энэ Монгол улсын төсвийн хуваарлтыг жил болгон судлаад нэлээд олон бүтээлүүдийг яг хэвлүүлсэн байгаа. За гадны Германы, Швейцарын эрдэмтдтэй ч гэсэн судалгаа хийсэн. Тэгэхээр зэрэг ерөөсөө дэлхийн улс орнууд бол 2 жил тутамд, 3 жил тутамд энэ төрийн үйл ажиллагаанд дүн шинжилгээ хийдэг. Ерөөсөө яг юу хийж гэн, байгууллагууд нь яаж ажиллаж гэн, ямар зардалтай байна. Манайх 30 жилд нэг ч удаа хийгээгүй. За энэ чиг үүргийн дүн шинжилгээ гэж нэрлэдэг байгаа төсвийн зардлынхаа дүн шинжилгээ хий. За яаж хийх аргачлалын хүртэл бол миний хувьд босруулаад засгийн газарт 15-нд өргөн барьсан. Тэгээд яг төсвийн хуулиндаа төсвийн ерөнхийлөн захирагч нь чиг үүрийнхаа дүн шинжилгээг одоо 3-5 жилд нэг удаа хийнэ гэдэг нэг заалт оруулаад өнгөрсөн. Энийг ерөөсөө их хурал дээр энийг хийх ёстой гэдгийг засгийн газартаа үүрэг өгч тэгээд энэ бүх чиг үүргүүд дүн шинжилгээ хийгээд бүх 400 хэдэн хуулиудын зөрчил арилгах хэрэгтэй болдог байхгүй. Тэгэхээр эндээс л эхлэх хэрэгтэй. Маастер би тодорхойлж байна. Танаа шинэ эвсэл болвол энэ эв санааны нэгдлийн зарчмаараа тэтгэврийн шинжилэл бол энэ янзаараа үргэлжлэх ёстой гэж үзэж байгаа юм байна шүү дээ, тий? Зөв үү? Эсвэл манай шинэ эвсэл биш, шинэ эвсэл бол тэтгэврийн реформ хийх ёстой. Нэгдүгээр тэр нөгөө хувь тэтгэврийн одоо доод түвшин бол бага байна, тий? Үүнийг нэмэгдүүлэх ёстой гэж үзэж байгаа. Яг бол бид нар бас дүн шинжилгээ хийсэн л дээ. Тэгэхээр Монгол хүн ингээд тэтгэврт гарлаа гэж одоо бүр бага орлоготой. Ер нь дундаж орлогын аваад үзээд нийт зардлыг аваад үзэхэд хүн ер нь ингээд сард 78800 хасах баланстай гарч байгаа байхгүй юу? Тэгээд жилд энэ 940 хэдэн мянга болчихж байгаа. Тэгээд ингээд ийм гол нь нөгөөрийг бид нар ялангуяа бид нар өөрөө мэрэгчлэнүүд гэж байгаа бол мэрэгжлийнхээ нэр томьёо эднэрийг яг зөв ойлгосч явах хэрэгтэй. Эв санааны нэгдлийн энэ эв санааны зарчмыг үргэлжлүүлээ гэж байна тийм. Эв санааны зарчмаараа явж болно шүү дээ. Хуримтлалын зарчимд орохын тулд бүр тогтолцооны реформ хийх хэрэгтэй болдог байна. Тэгээд яриа явчихад. Тийм, Австрали. Үзэгч нь тэгээ юун ч ив санаа яриад байгаа гэсэн ойлгохгүй байж магадгүй. Зөв би товчхон хэлчихэдэг үл тэ өөрийнхөө цаг дээр. Юу гэхээр энэ бол ерөөсөө нөгөө хүн амынхаа төрөн ганцлагтай бол би ерөөхдөө санал нийлээд байгаа. Бидүүлээ зураг зурчий тий. Олон жишээ байгаа байхгүй. Ганцхан бүтц байхгүй байгаа юм чинь дэлгээд холимог тогтолцоонууд байгаа. Дан төр нь явж байгаа. Дан хувь нь явж байгаа юм чинь. Тэгээд улс орондоо консенсус үүсгээд ард иргэдтэй энэ чинь таны ирээдүг ингэж бид нэр тий орлогыг чинь баталгаажуулах гэдэг нь гэсэн ямар ч хилцүүлэг болохгүйгээр дөрвөн гишүүнтэй хууль өргөж хийдэгчдэг юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр бид нар эхлээд бол аль загвараа сонгох ч юм гэдэг зурх хэрэгтэй. За ингэнгүүт одоо манай хоёрын сая ярьдаг эв санааны нэгдлэр явах гэдэг юм зах зээлийн зарчмаар явах гэдэг юм гэдэг яриа орж ирнэ. За эв санааны нэгдэл гэдэг нь бол миний ойлгож байгаагаар бол яг одоо ажиллаж байгаа одоо орлоготойгоо өмнөхөө тий тэтгэе явцдаг. За энэ хизээ ажилддаг хөрөөстэй хамгийн гол нь хүн амынхаа бүтцэд байгаа.
Энэ болохоор пирамид бүтцтэй ажилтдаг хүнийхэн тоо одоо халамж авч байгаа гэдэг юм тэтгэр авч байгаа хүнийхэн тоогоос ч юм уу арай бага тий. Энэний тийм чадвартай үед болоод байгаа. Тэгээ энэ болохоор одоо Монгол улсад бол болно. Ягаад гэвэл би бол хүн ам залуучууд ихтэй энэ бүтц бол нэг хэсэгтээ явчихна гэж хараад байгаа. А энэ хизээ болох үед гэхэлнээр хамгийн шинэ сонгоод гэж жишээ нь Япон гэдэг. Нөгөө хүүхд багсаад гэхлэнгүүт нь ажиллах хүчин буураад тэтгэр авдаг хүн нэгсээд хэлдэг. Ингэнгүүт нөгөөдүүлийн ачаал нь нэгсээд за энэ хизээ нурах уу бас реформ хийхдээ очиод. А тэгтэл нөгөө зах зээлийн зарчим буюу одоо гандлах тэртэлт нь байгаа бах тий. Нөгөө өөрийн нэрийн данс үүсгээд хуримтлал талаас нь өөрийнхөө хийсэн хөдөлмөрийнхаа тэр орлогоноос тодорхой хэсгийг хадгалаад тэрүүнд нь ажил олгох ч юм уу төр ингээд бас нэмэлт өгөөд тэгээд тэрийгээ сүүлийнхаа юуруугаа авч байгаа бах. Тэр бол хүн болгон өөрийнхөө хөдөлмөрснийхаа үр шимийг хүртэж байгаа учраас тэр хүн амын бүтцээс бол хайцсангүй нөлөө нь арай бага гэж үздэг байгаа байхгүй. Тэгээ энийг бол би бол ихтэй ингэж бодод байгаа. Заавал аль нэгийг ингэж шууд бас сонгох албагүй гэж магадгүй. Холимог усууд. Жишээ нь Япон бол ингээд төрийн одоо хинч орж болдог даатгалын тогтолцоо нь байна. Тий. А гэхдээ хүн компанид ажиллаад өндөр орлоготой байхад заавал төрийн хангаж байгаа тэр нэг доод хязгаар нь шүү дээ. Тэнд хамрагдах гээд байх шаардлага байхгүй. Тэгэхээр бид бол холимог систем яваад тэгээд аль одоо зохимжтой аль одоо бизнес салбартайгаа бол том өндөр цалинтайгаа бол тэр хувийнхаа цамд хамрагдаад явна уу одоо төрийн албаа агч юм уу эсвэл одоо халамжийн хүн бол ялтчгүй төрийн тогтолцоонд ороод явна уу гэсэн ийм сонголттой хийчихвэл зүгээр юм уу гэж бодоод байгаа байхгүй. Тий. За тэгээд дээр нь бол яг юунаас эхлэмээр нэгсэн шүү дээ. Жишээ нь би бүр ингээд мундаг тогтолцоо ярих болъё. Монгол улсад одоо ингээд зөндөө олон жил яригдж байгаа тэтгэврийн зөрүү гэж нэг юм байдаг байхгүй. Одоо шийд миний насаараа эмч хийгээд өнөөдөр тэтгэр авч байгаа 350 сая төгрөг. Яг адилхан тэр ажил дээр нь эмч местн дээр байсан эмч өнөөдөр тэтгэвэр гарахаар 45%-аар одоо сая маяг гарсан юм ба шүү дээ цалин. Тэнгүүт нь 500-600 сая төгрөг аваад байгаа байхгүй. Тэгээ энэ хоёрын зөрөөг арилгахгүйгээр бид нэр реформ хийх нөгөө суурь нь бэлтгэдэггүй байгаад байгаа. Бүгдийн санал нэг үеиг байна дөө. Яхаар гутруу гандлаг дэвшигчийн бас хэлж байгаа ингээд зураг зурх хэрэгтэй гэдэг. Би түрүүний ч малгай гэдээ ярьж штэ тэ. Тэгэхээр тэр малгай ч л адилхан л байхгүй. Тэ ингээд бүтнээр нь хараад хийх хэрэгтэй гэж үзэж байгаа яхаа. Түрүүний зүгээр асуудал дээр олон тулгуур тогтолцоо гэдэг зүйл бол ер нь байх хэрэгтэй байна гэдэг дээр юутай байгаа. Тэр нь болохоор хоримтлалын болон ийм сарных нь ингээд айл нь хосолчихсон холимог байдалтай явах хэрэгтэй баг. Тэгээд дээрэс нь ягаад тэгж ярьж ийн гэхлээр энэ өөрөө шууд нэг өдөр бас яг түрүүн гандлаг дэвшигчтэй санал нэгтэй байхгүй. Нэг өдөр яах юм бол катастрофик юм болно шүү. Дуусна шүү дээ. Тэгэхээр айж уу шилжтгэл юм байна л да. Бас тэгж нэг өдөр шилжсэн алдаанууд дэлхийн олон улсад гарсан юм байна. Чинь Польшин жишээ бол яг л тэрний нэг том тохиолдол ч гэдэг юм уу те. Тэгэхээр бид нар бол тэрийг бас хараад ер нь хараад хахад дэлхийд дээр тэтгэврийн тогтолцоо төгс хийгээд бүр ингээд дуусгах зүйлс байдгүй юм байна л. Бүгд л тодорхой асуудалтай. Бүгд л тэнд бас нэг асуудал гараад, бослог гараад явж идэг тий. Хүн чинь хандгүй юм шиг байна тий. Ингээ. Тэгэхээр азар бид нар сурах юм амар их байд юм байна. Бидний өмнө маш олон улсууд реформ хийгээд алдаад, оноод явцсан тий. Маш олон кейс Польш, Казахстан тий ингээл эсвэл хамгийн шилдэг тогтолцоо гэх юм бол Нидерланд ч юм уу даач ч ингээд бид нар хайгаад байх бол зөндөл юм гардаг юм байна л. Тэгээ тэрийг бүгдийг харж агаад тэр малгай гэдэг зүйлийг ярих хэрэгтэй байна. Тэгээ манай хөдөлгөөний зүгээс бол яхаа бид бол ямар нэг нам бус бид бол цэвэр мэрэгжлийн хүмүүсийн цугласан газар болсон. За тэгээд тэрэн дээр бол бид нар ч малгай хуулийг гаргаж үзлээ. Нэлээд их зурж агаад ярилцж үзсэн. Тэгээ түрүүний асуудал төрөлөө яхаа бас 100 санал нэгтэй байна. Энэ бол нийгмийн консенсус төрөх хэрэгтэй. Бүгд энийгээ нэг талдаа гарч иж л одоо хийхдэггүй бол нэг хэдэн тэнд сууж агаад хөшгний арт хийчих юм бол яхаарахгүй биш байгаа байхгүй яхаарахгүй хүн болгоны ирээдүйдээ холбоотой учраас бүх хүн оролцох хэрэгтэй. Тэгтээ мэрэгжлийн хүмүүс нь эхлээд нөгөө нэг драфта гаргацсан байх нь бол зайлшгүй байгаа юм л. За ингэж өөрчлөх гэж байна. Ийм асуудал байна гэл. Түрүүний бас ариуны төвшигчин ч гэсэн санал нэг байна яхаарахгүй нэг юун дээр бас бодох хэрэгтэй байхгүй бид нар төтөрийн удирдлага талаас нь хэрвээ хосолцсон тогтолцоо явах юм бол тэрэн дээр ч гэсэн мэдээж асуудал байгаа. Тэр асуудлын ч гэсэн реформыг л зэрэгцүүлэл ерөөсөө яваад ингээл шилжих юм байна. Тэгээ бид бас тооцоо хийж үзсэн. Ингээд үзэхэд бол нэг 10 жил доор хийж шилжилт явахаас өөр замгүй юм бэл. Тэгэхгүй бол энийг нэг өдөр хийх юм бол яхаарахгүй тэхээс өөр зам байхгүй. Энэ өөрөө тийм ингээд бид нар энэ тогтолцоогоор яхаарахгүй 30 жил явчлаа л та тийм. Тэгэхээр ингээд нэг явцсан системийг гинт нэг өдөр ингээд эвдэлж болохгүй. Баг-багаар ингэ шилжээ явдаг. Шилжсээр байгаад тэгээд тэр шилжих хугацаанд өөрөө эргээд юунд ямар боломж олгодог гэвэл голд нь бид нар буруу утцсан байл яах юм бэ те. Засах боломж байх хэрэгтэй шүү дээ. Аажмаар яваад ингээд хийж үзээд коррект хийгээл яваад байдаг. Тэгэхээр ингэж явж ижил бид нарыг зөв тогтолцоонд хүрэх юм байна. Гэхдээ хизээ эхлэхгүй гэж мэдээж яг одоо л эхлэх хэрэгтэй шүү дээ. Хизээ эхэлчих. Тэгээд тэр чин аажмаар шилжилт хийх хэрэгтэй. Бидэд яг тэгээд нэг юм тооцоо хийж үзлээ. Бас нэг малгай хууль гаргаж үзлээ. Тэгэл яхаа ярихгүй эцсийн дүндээ бид нар бол нийгмийн хилцүүлэг л болох хэрэгтэй байна. Бүх хүнийг ойлголттой болох хэрэгтэй байна. Юунаас эхлэхгүй бол ерөөс тэр байгаа байхгүй. Бүх хүнийг ойлголттой болох л гол ажил.
Сая энд хэллээ шүү дээ. Одоо ингээд ээж маань насаараа ажилласан 350 мянган төгрөгийн тэтгэр авч ийна гэдэг. Яг үнэхээр ийм жишээг бид нар зөндөө олон сонсч байсан те. Нийгмийн даатгалын газар жишээлбэл нэг албан байгууллагын дарга үйлчлэгч хоёр тааралцсан чинь дарга үйлчлэгч хоёрын үйлчлэгчийн авч байгаа тэтгэвэр нь даргынхаас хамаагүй өндөр байсан гэ. Тэгээ юу болов яав гэдгсэн чинь үйлчлэгчийн хүүхдүүд нь Солонгост ажилд эрхэлж ирсэн те. Тэгэхээр нөгөө таны хэлдгээр сэргэлэн байсан учраас 5 жил маш өндөр дүнгээр нийгмийн даатгалын шимдэглээ төлсөн. Тэгээ өөрөө тэр өндөр төлсөн 5 жилээ сонгоод тэтгэврээ тогтоолгосон чинь насаараа байгууллага удирдсан одоо хүнээс өндөр тэтгэвэр авч ийн тэр хүн те. Тэгэхээр нийгмийн даатгалын ерхий газраас жишээлбэл яг энэ байдал дээр олон нийтийн зүгээс ч гэсэн бухимдал ирсэний үүднээс болоод энэ жилээс сая бол 1 сарын 1-ээс 6 жил болгоод сунгасан. Дараа жилээс бол 7 жил болгож сунгасан тий. Одоо сайн дураараа төлөх юм. Гэхдээ энэ хангалттай юу? Энэ авж байгаа арга хэмжээнүүд нь хангалттай байсан уу? За ер нь бид нар бол ер нь энэ за ялангуяа энэ зөвхөн электорат эвслээс дэвшилсэн мөрийн хөтөлбөрт орсон бид нар тэтгэврийн реформын маш тодорхой бүр схемийг зурж байгаа дэвшилтсэн. Тэр нь юу ихлээр ингэж байна. Одоо бидний яриад байгаа юмуд бүгдээрээ л байж байгаа. Энэ холимог байхгүй. Юу гэхээр одоо байгаа тогтолцоо яг тэтгэврийг наад зүүн бол ажилтны өөр ажиллуулагч нийлээд 17% төлж штэ. Зөвхөн өндөр насны тэтгэврийн сандаа. Тэр сангийг бол одоо улс тэрийг нийгмийн даатгалын ерөнхий газар маань ингээд тэрийг бүгднийг зохицуулаад менежмент хийгээ явж байна. Тэр санг байгаа бүтц чигээр нь багасгаад суурь тэтгэвэр болгоё гэж. Одоо тэгэхээр 17% төлж байгаа бол яс тэтгэврийн гэлдэж үнэн байхгүй. Жилд 1%-аараа 2%-аараа бууруулад хувийн бууруулад байх нь шүү дээ. Тэгэхдээ тэр илүү гарсныг нь шууд тэр хуримтлалын тогтолцоороо шилжүүлье гэж. Энэ гэхдээ албан журмаараа сайн дурах биш. Сайн дурах бол үүн дээрээ нэмээд байж болно. Бүр өндөр орлоготой байж болно. Энэ юу гэхээр энэ бас ингээд бид нар ингээд бас бодож байгаа зүгээр өөрсдөө нэг гив гинтний цаасан дээр зурцсан биш л дээ. Саний тэр яриад байгаа тэр эв нэгдлийн зарчмаар явдаг энэ тогтолцоо чинь тэр арай ийм тогтолцоотой байхаар ерөөсөө энэ баг ийм ус байха болж байна. Одоо бүгдээрээ одоо тэр Япон бол одоо бүр ингээд даахаа болоо зогсож байна. Яг л хүн амын бүтэц одоохондоо гайгүй ерөөсөө 5-10 жилийн дараагт Монгол улсын хүн амын бүтэц чинь ийм болцсон байх. Баг ингээд адилхан болж байгаа. Тэр чинь болчихж байгаа. 50 онгот бол ерөөсөө Монгол улсын ийм болчихж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр эн чинь бидний энэ тогтолцоо ерөөсөө цаашаа явахгүй гэдэг бол харуулдаг байгаа. Тэгээд тэр дээдлэр нь хүмүүс хуримтлал руу шилжүүлээд мөнгө өгөх болохоор одооны хүмүүсийн мөнгийг цалин яах юм гэдэг одоо тэтгэврийг яах юм гэдэг асуудал гарч эхэллээ шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр бол жилд жишээлбэл 1%-аар татах юм бол 100 орчим тэрбум төгрөгийн л ялгаа гарна гэсэн нэмж болох хэвээр. Энд чинь Монгол улс чинь яг өөрийн онцлогтой байхгүй байгалийн баялагтай улс байхгүй. Энэ байгалийн баялагтай улс чинь байгалийн баялагын орлогыг ашиглаад энэ шилжилтэндээ хийх ёстой байтал бид бүхний шүүмжлээд өгдөг нь ирээдүйн өв сангийн хууль гаргаад ирээдүйдээ хадгална гэсэн хуультай шүү дээ. Тэр чинь Монгол улс хөрөнгө оруулалт хийж болохгүй. Энийг ашиглаад эхлээд өөрийнхөө асуудлыг шийдье. Мөртлөд сураагүй ээжж гүг гэд нэ. Эхлээд мөртлөө сурах хэрэгтэй гэсэн. Боломжтой юм. Бүгднийг ингэ тавиад үзэх бүгдээрээ шилжих боломжтой. Тэгэхээр бүгдэнд нь л ашигтай. Тийм л байдлаар одооны тэтгэврийг нэмэх ёстой шүү дээ. Тэр саяны яриад байгаа чинь насаараа ажиллаа төрдөө мөнгө хадгалуулчих буцаад авъя гэдэг байгаа шүү дээ. Тэр чинь. Тэрнээс биш ямар гинт бид нар халамж хүсэж байгаа юм биш байхгүй юу? Тэгэхээр ийм байдлаар энэ бол нэг аль нэг нам эвслийн асуудал биш байхгүй. Энэ чинь монголчуудын асуудал. Бид бүгдээрээ ядаж мэрэгжлийнх нь энэ зөв чиг рүү харж байгаа гэдэг утгаараа бид нар аягүй олзуурхаад байгаа. Бүгдээрээ энийг хийх ёстой. Яг энэ чинь миний ч ирээдүй, миний хүүхдийн ирээдүй, бүгднийг хийх ирээдүй шүү дээ. Тэгэхгүй бол бид нар бүгдээрээ ядуурлаа шүү дээ. Тэтгэврт гараад ядуурдаг ийм ус байж болохгүй шүү дээ. Түрүүн ганцлог нэр дэвшиж миний нөгөө өгүүлбэрийг дундаас нь тасалцсан би хэлж амжаагүй. Бид нар нөгөө мөрийн хөтөлбөртөө тэтгэврийн хэмжээг одоо тийм системээр үе шатаа нэмэгдүүлэх хэрэгтэй доод түвшнийг. Дээрээс нь бид нар бол бас юу дэвшүүлсэн гэхээр энэ нөгөө санхүүгийн системаа хөгжүүлж нөгөө тэтгэврийн санг хөгжүүлээд төр хувийн хөвшлийн түншлэлийн зарчмаар бас энэ олон их усрээс тэтгэвэр авах боломжийг бүрдүүлнэ гэдэг зорилтыг дэвшүүлсэн байгаа. Бид нар бол бүгдээрээ нэг л юм ярьж байгаа байхгүй бүгд санал нэг байгаа. Энэ тэтгэврийн систем шилжих ёстой, мэдээж айжим шилжих ёстой, огцом гинт энэ өөрчлөгдөх боломжгүй. Ягаад гэвэл маш олон хууль өөрчлөгдөх ийм нөхцөл байгаа. Төрөний өөрийн чинь асуултан дээр болохоор яг тийм өнөөдөр чинь ингээд хэдэн онд тэтгэврт гарсан бэ гэдгээс шалтгаалаад энэ нөгөө үе нэг ийм тэтгэврийн реформ гэж нэрлээд нэг ийм тооцоолыг нь өөрчлөөд хэдэн жил ажилласан аль цалингийн дундаж байх уу гэдэг нэг ийм тэр актуар тооцоол дээр нэг ийм сонь өөрчлөлтүүд хийснээс болоод айгүй олон хүмүүс хохирсон байгаа байхгүй юу нэгдүгээр. Тэгэхээр энийг бас ингээд зохицоор нь шийдэхгүй бол болохгүй юм байлээ. Тэгэл 94 оноос өмнө гарсан бол нэг ийм хохиролтой, 2014 оноос өмнө гарсан бол ийм хохиролтой гэд маш олон хүмүүс байгаа. Тэгэхээр энэ бүх хүмүүс чинь насаараа ажиллаад эцэст нь ийм байдалд хүрнэ гэдэг чинь энэ улс оронд байгаа залуучууд чинь гадагшаа дөрвөх юм бас үндэс олж байгаа байхгүй.
бид нар эцэст яах юм бэ? Тэтгэврт гарахаараа ийм өчөө хүн баг цалин тэтгэвэр аваад ийм хэцүү амьдралаар ингэж амьдрах юм уу гэдгийг гадагшаа бас явж шít. Тэгэхээр энэ тэтгэвэр гэдэг бол ерөөсөө хамгийн чухал байгаа байхгүй юу? Тэтгэврийн системийг зөв болгочих юм бол бид нар энэ залуучуудыгаа ч гэсэн чиглэсэн бодлого гэсэн үг юм чи ерөөсөө. Тийм. За би ярих. За тэгээ миний энэ дээр бол хэлэх байгаа санаа бол нэгэнт одоо бид нар улс төрийн сонгуульд орж ийн тий. Бид нар ямар бодлого хэрэгжүүлэх гэдэг байгаа гэдэг нь бас чухал ахaltaа нэвтрүүлгээ өгч гисэн. Тэгээ бид нар бол миний хувьд бол жишээл Монгол Ардын намын энэ одоо тэтгэврийн реформ хэрэгжүүлэх тэр мэдлэг тийм үү вижн юу ямар зураг харагдаад яах гээд байгаа нь огт харагдахгүй байгаа. Нэгдүгээр дөрвөн гишүүн нийгмийн давлгааллыг худлаа ингээд өөрийнхөө одоо юу гэдэг юм популяр гэдэг юм нэг юмд ашиглахаар сонгуулийн өмнө хууль өргөн барьчдаг. Ингэж хийх юм бол энэ өрөөсөө амжилттай явахаар харагдахгүй. Тэгэхээр ингээд бас мэддэг чаддаг хүмүүс нь одоо өөрснөө дэвшээд хийя гэдэг нь бол нэгдүгээр зүг байгаа. За хоёрдугаарт түрүүн гандлага нэр дэвшигч дахиад санал нийлчихье. Нүүхээр байгалийн баялаг гэж байгаа те ирээдүйн өв сан. Энийний чи одоогийн энэ одоо зураад байгаа энэ зураглал энэ гадаадаас зөвлөд байгаа буруу байгаа байхгүй. Хоримтлуулаа. Гэтэ одоо бид нар чинь амьдраад байна шүү дээ. Монгол улсын ирээдүйг бид нар шийднэ. Манай хүүхдүүд ямар боловсралтай болохоос шийднэ. Энэ үндэ зориулах боломжийг хаачаад байгаа байхгүй. Тэгэнгүүт бас Монгол Ардын намыг шөмлөөд өгөх. Орон сууцны санхүүжилтээ одоо хүртэл хийж чадаагүй. Тэнд санхүүгийн мэрэгчлэлтэн байхгүй. Тэгээ яасан гэхээр одоо нөгөө Сингапур ихтэй 30 жилийн өмнө дөөрэж болох юм өнөөдөр мэдсэн юм хаашаа. Нөгөө нийгмийн даатгалын шимтгэлт төлсөн бол танд орон сууцны хүүгүү зээл өгнө ч нэг юм яриад эхэлж байгаа байхгүй. А тэр нь болохоор яг нөгөө тэтгэврийн сангаас хоримтлаасаа Providence Fund гэдэг Сингапурт 1970-аад онд ингээд хүмүүс нөгөө ипотекийн зээлнээс тэрнээсээ төлж болдог болсон байхгүй. Өөрийнх нь хоримтлал учраас. За тэнгуут хоримтлал нь дуусаад ирэнгүүт хүмүүс гайх штэ. Тэгвэл тэтгэврийн хоримтлалыг өмнө дуусгачихвал тэр хүн яаж амьдрах юм гэхээр тэр хүн яад вөхөр уруу мор гэж хэрэгжилдэг. Эргээд зарчдаг. Тэгээд нөгөө банкнасаа харин сар болгон мөнгө авсаргаад за яг нас орсныхан дараа байшингүй болно. А гэхдээ хүн болгон орон сууц ингээ худалдаад авах боломжтой болсон тохиолдол манайх шиг заавал ингээ хүүхдтэй тэдэн байр маяг гэдэг болчт юм байна л да. Тэгээ иймэрхүү тэгээ энэ шилжилтэн чинь зөвхөн нийгмийн даатгалын шимтгэлд хүрэхгүй шүү дээ тий. Тэнгүү сая тэр ирээдүйн нөгөө өв сан мангаа оролцуулаад ингээд Монгол улсын баялагийг өнөөдөр яаж зохистой зарцуулаад ирээдүйдээ яаж өнөөдөр орон сууц боловсролтод хөрөнгө оруулсан байх юм а гэдэг ямар зураглал байхгүй тэрийг та нар өстой эвгүй юм бол хэрэглэх гэж байгаа гэдэг гадаадын зөвлөгч байгаад байгаа шүү миний хувьд бол гэж хардаад байгаа тийм учраас энийг ингээд тогтолцооны хувьд ирээдүйн тэр байгалийн баялагаа ашиглаад нийгмийн даатгалынхаа тэр хүн болгонд одоо хуримтлал гэж үзээд хэрэглэх бололцоонуудын өөрсөнд нь сонголтын нөгөөд өрөх юм бол хүн өөрийнхөө санхүүг одоо өнөөдрийн маш одоо сая эхлүүлээ гэж шүү дээ тийм 30 жилийн дараах асуудал биш орон сууцны санхүүжилтэндээ өөрийнхөө ипотектэй яаж хэрэглэх үү, боловсролтой яаж хэрэглэх үү гэдэг сонголтын хүртэл шинжилээд өгөх боломж нь байгаа. Асуулт шууд үргэлжлүүлчих юм уу? Тэгээ. За би яг саяхаас одоо нэг л санал нийлж байгаа гэж бид нар одоо энэ дэр яг ингээл яриад сонирхол юм байна л да. Тэгвэл яг хэдүүлээ юугаа илүүтэйгээр тодруулах маягтай ярил зүгээр юм болов уу гэж бодлоо л да. Реформ гэж яг юу нэг ямар юм хэлээд байгаа юм бэ гэдэг. Тэгээ яг зүгээр энэ дээр нэг ийм саналууд жишээ нь манай тэр хуулийн тал дээр орж ирж ирсэн юм. Бид нар мэдээж тэтгэврийн тогтолцоог шинжилгээ гэж ярьж байгаа, энэ реформ гэж ярьж байгаа. Тэр эрсдлийн удирдлагын тогтолцоо гэдэг зүйлийг бол яа харахгүй амар сайн байх хэрэгтэй гэж харж байгаа. Эрсдлийн удирдлага гэхээр ойлгомжтой те тэр мөнгийг алдчихвал яах юм бэ гэдэг асуулт. Баахан цуглуулж байгаа л нэг алдчих юм бол дуус. Чи Монголын ирээдүйг өрхөөлчихөж байгаа юм. Тэгэхээр тэрийг яаж яах юм бэ гэхээр Нидерландын одоо жишээ байна л да. Тэрний юм гэхэлэр төв банк нь тэрийг санхүүгийн институт гэдэг талаас нь хараа явчихдаг. Тэгэхээр мөнгөний бодлого талаас нь бариа явчихчих. Тэр амар зүг байгаа байхгүй. Давхар санхүүгийн зохицуулах хороо шиг байгууллага байгаа. Яг зохицуулах хороо биш. Зохицуулах хороо шиг байгууллага нь тэр нөгөө нэг одоо тэтгэврийн сан гэдэг тодорхой институт гарчингууд тэр институт бол иргэн хоорондын харилцааг бас ингэж харж явж идэг харагдчих. Тэгэхээр нэг юм олон харилцааг өөрөөр зохицуулах байгууллагууд зэрэг зохицуулж явдаг юм байна л да. Нэг байгууллага байгаа. За тэтгэврийн сан гэдэг. Энэ тэтгэврийн санг босвол талаас нь төв банкын хянж явдаг. Иргэн талаас нь бас өөр байгууллага хянж явдаг. Тэгэхээр бид нар одоо энэ чинь реформ гэж ярьж байгаа бол ямар байгууллагууд энэ чинь холбоотой ажиллах хэрэгтэй юм бэ те. Тэр нь ямар үүрэг ройл нь юу байх юм бэ? Өнөөдөр Монголд тэр боломжууд нь байгаа мó? Хороо тэрийгээ дийлэх юм уу? Монгол банк тэрийгээ дийлэх юм уу? Тэ төсөв тэрийгээ дийлэх юм уу гэд иймэрхүү байдлаар цаашаа яриагаа үргэлжлүүлвэл зүгээр болов уу гэж бодож байна. За би бас их сэтгүүлчийг асуулт асуусан. Зөвхөн тэр нь хөрөхгүй байхгүй. Тэрийг ойлгохгүйгээр бас тий нөгөө Providence Сингапурын сан бол хүрээд ирсэн байхгүй. Хүрээд эхлэнгүүт нь за та сард одоо нэг $500 ч юм уу $1000 авах байсан шүү дээ. Тэрийг урьдчилаад хэрэгжилчих болно гэсэн байхгүй. Юу ипотекийн зээлийн төлбөрт. Тий. Тэнгүүт одоо зарим оронд хасах татвар гэж мэдгүй тий. Байгалийн баялагтай орнууд онцлог өөр шүү дээ. Яг ганцлан зөв. Хасах татвар гэж байдаг. Ажил хийснийхэн төлөө тэр хүнээс татвар авах биш өгдөг.
тэр хоримтлал нь байж болж байгаа. За universal basic income гэж ойлголт байгаа тий. Бүх иргэдтэй. Яг л манай улс орны нөгөө эдийн засгийн модель нь ажил хийгээд хүмүүс нь баялаг бүтээгээд тэр нь татварын төрн цуглуулад бүтээн байгуулалт хийх тийм эдийн засаг биш байхгүй. Манайх бол одоо байгалийн баялагын ард иргэдэд хүрэхээс дургуутж шүү дээ одоо эрх баригч бичнүүд. Энд нь баахан бүтээн байгуулалт зам мам байрна, төмөр зам байрна гэдэг байгалийн баялагын иргэдийнхээ амжиргаан дөрөөсөө ойртуулж өгөхгүй байхгүй. А энэ ипотек, энэ татварын даатгалын тэтгэврийн системд оруулна гэдэг чинь иргэн бүрд тэрийг хүртээж одоо зөв хүртээж байгаа механизмын уг нь оролцоо байхгүй. Оюутны сайд ингээд нэг самбар дээр зураг тайлбарлаад ингээд телевизүүдээр яваад байгаа шүү дээ тий. Тэрийг үзсэн хүн бол ямар айтайхан юм бэ? Энэ их зөв юм одоо энэ эрх баригч нам гаргаж ирж байгаа юм байна да гэж бодохоор. Тэгээ бодсон чинь тэр бидний нөгөө нэрийн данс чинь хов болсон байгаа шүү дээ. Тэгэхээр одоо саяын тэр эрх баригч намын өгж байгаа тэр амлалт яг бодит хөрсөн дээрээ буух хэрэгч үү? Энэ одооны нэрийн данс чинь хийсвэр тогтолцоо байхгүй юу? Англиараа national pension scheme гэдэг. National чинь хийсвэр гэсэн. Тэн дээр ямар ч мөнгө байхгүй, байх зориулалттай биш. Бичлэлт хийгээд байгаа байхгүй. Аваад бичээл зарцуулчихад байгаа шүү дээ. Тийг бичлэлт хийж аваад яваад. Ер нь хоримтлын тогтолцоо болох юм бол энэ юу гэдэг хүн болгонд тэтгэврийн шинжилгээ гэдэг чинь зөвхөн хүн болгонд тэтгэврт гарах юм чинь хэрэгтэй гэж байгаа юм огт биш байхгүй. Эндээс хамаагүй том ойлголт байна. Яг би маш энгийнээр тайлбарлахыг оролдъё л доо. 23 та хүүхдийг сургуулаа төгсөөд ажил хийж эхэллээ. Сая төгрөгийн цалин боллоо. Яг одоо манай хуулиар бол 17% буюу 170 мянган төгрөгийг сар бүр өөрийнх нь мөнгө, ажил олгогчийн мөнгө, бодит мөнгө тушааж байгаа байхгүй. Тэгээ жилээр үржил энэ чинь 2 сая болоо явчин хүүгийн бод ингэ бодно. Тэр хүүхдэд юун тэтгэврт гараад би өнд сайхан амьдрна гэдэг тэр бол байхгүй. Тэрнээс зөндөө юм байна. Хамгийн наадсах хамгийн эхлээд орон сууц байна. Орон сууцтай бол тэр хүний хамгийн чухал асуудал. Тэгэхээр энэ өөрийнх нь үнэхээр юм бодит хоримтлал юм бол мөнгө юм бол энэ мөнгийг чинь тэр орон сууц авахдаа орон сууцны урьдчилгаанд өгөхдөө хэрглэж болдог байх хэрэгтэй байхгүй. Тухайлбал 30 наснаас доош байхад 30 наснаас цаашаага тэтгэврт нь авч болно. Наашаага 100% хэрглэж болно шүү дээ. Цаашаа хангалттай хугацаа байгаа байхгүй. Хоримтлал үс их мэтлэнгээр зүгээр жишээ хэлгээ. За дээр нь яг ганц зэрэг яалтчгүй мэрэгжлийн хүнүүд мэрэгжлийн яриа руу орё гэж байна. Уул нь бол бидний мэрэгжлээс тийм хүсэлтийн дагуу мэрэгжлийн яриа руу ороход өнөө энэ тэтгэврийн чинь тогтолцоог чинь хяндаг одоо банкны тогтолцоо байгаа шиг энэ тэтгэврийн сангийн бүхэлдээ шинэ санхүүгийн ийм тогтолцоо хэрэгтэй. Одооны байгаа юмнуудаар нааж юусоо болохгүй тусад нь авч үзэн. Тэгээ энэ яг одоо банк байлаа гэдээ одоо бидний ер нь илүү гарсан хэдэн төгрөгөөр юунд хаана хадгалж байгаа бүгдээрээ л банкнд хадгалж байгаа. Энэ банкны дотор чинь бүх төрийн банк руу гүйхгүй байгаа байхгүй. Тэгэхээр ингээд энэ хувийн гэхлээр л буруу гэсэн огт биш. Хувийнхыг төр яаж оролцсон гэхлээр зохицуултаараа оролцсон. Тэр тэтгэврийн сангийн чинь актуарчт нь жил үрийн эцэст очоод хянаад энэ хүрэлцгээр байна уу гэдгийг хянана. Аудитор нь ороод мэрэгжлийн байгууллагууд нь орж хяндаг тэр тогтолцоог бий болохоос биш Монгол банк ороод жишээлбэл тийм ээ шууд одоо төр оролцоо зарим хүмүүс бол тэгж яриад байгаа байхгүй. Төр оролцоо хян төр менежмент энэ биш ээ. Энэ бол өөр яг хамгийн одоо жишгээр авчирсан бол банкны тогтолцоо манад 90 оноос хойш яаж хувийн банк ганц банктай байж байгаа гарч ирв. Энэ шиг тэтгэврийн сангийн ийм цоошин тогтолцоо хэрэгтэй. Энэ дээр бол тэрийг шинээр зурхаас өөр арга байхгүй. Тэгэхээр энэ хяналтыг одоо зохицуулалтын тогтолцоог зөв болгоод эхлэхээр нөгөө хөрөнгийн зах зээлдээ эдгээр ч бас үйлчлэх гээд байгаа шүү дээ. Дараагийн тэр нэрслийг хаагаад өгч байгаа учраас хөрөнгийн зах зээлдээ тэр өөрийнх нь одоо нөгөө хоримтлагдсан тэр активыг зөв оруулж хөрөнгө оруулах тэр юуг нь бас хянжих хэрэгтэй. За ууштар одоо ингэ бодиттой яваад явчихгүй бол нэг хүлээхээр яг тийм байхгүй. Одоо бодъё л да дахиад 30 настай хүүхдийн залуугийн тэр одоо 65 та тэтгэврт гарлаа гэж хэдэн 35 жил байна. Тэтгэврийн санд авсан тэтгэврийн сангийн тэрийг яах юм? Тэр хүн 35 жил хэрэглэхгүй нь шүү дээ өсөх нь. 35 жилийн хугацаатай хөрөнгө оруулалт их бололцоотой болж. Тэр их урт хугацаатай хөрөнгө оруулалт их бололцоотой болж. Одоо бид бүгд мөнгө банкнд даашаа мөнгө хадгалахаар сайн дээр 1 жилийн хугацаатай хадгалж байгаа. Банк цаашаа жилээс олон жилийн хугацаатай юм хийх гэж актив пассив зохицуулах гэж зовж байгаа. Гэтэл яг эн чинь буцаад хаашаа хөрөнгө оруулалт орох юм? Улсын яг хөрөнгө хэрэгтэй байна. Бид нар ярьдаг шүү дээ оюу толгой 2030 хэдэн оноос 33 оноос илүү нааш юм өгөхгүй нэ тэр хүртэл гээд ийм том хэмжээний хөрөнгө оруулалтыг өөрсдөө хийх юм боломж бүрдэж байгаа байхгүй өөрсдөө монголчууд өөрсдөө сангаараа дамжуулаа хийх эн чинь жинхэнэ хөгжил том зургаар харах юм бол энэ хөгжлийн төр бий болж байгаа байхгүй халамжийн төр биш ийм л яриад байвал цаашаа мэрэгжлийн эднээс хариул орно. За дансны үлтгэл гэсэн. Тэнд угаасаа юм байхгүй. Данс гэдэг нь зүгээр л ингээд зүгээр цаасан дээр бичсэн байгаа. Ягаад гэвэл нөгөө тогтолцоо нь одоо ажиллаа хийж байгаа хүмүүс нь мөнгөө төлж байна. Одоо тэтгэврт гарсан хүмүүс нь тэр мөнгөөр нь тэтгэврээ авч байна. А дээрэс нь нийгмийн даатгал чи яг тэр сангийнхаа мөнгөөр бүрэн бас хангаж чаддгүй төсвөөс 30-40%-ийг нь бас
авдаг байхгүй юу. Тэгэхээр ерөөс тийм байхгүй. Бид нар зүгээр л ийм хуримтлалын систем гэдэг тогтолцоогоо ойлгоогүй учраас нэрийн данс гаргачвал ингээ болчихно гэсэн ийм ойлголттой явж байгаа учраас энэ бол том эндүрэл. Энэ рүү чин шилжихийн тулд бол маш олон реформууд хийх хэрэгтэй, хууль эрх зүйн систем бүрдэх хэрэгтэй. Тухайлбал энэ нь болохоор тэр нөгөө хөрөнгөний зах зээлийнхаа реформтой хамт явж байгаа хэрэгтэй байхгүй юу. Тэгжээж дээрэс нь энэ хөрөнгөний зах зээлийн реформтой хамт явахаас гадна би бас санал нэг энэ санхүүгийн систем чинь бол итгэл дээр тулгуурлаж ажилладаг хүний мөнгөөр үйл ажиллагаа явуулж байгаа учраас маш сайн хууль эрх зүйн зохицуулт байхгүй бол энэ дээр ингээд эцэс баахан олон хүмүүс тэтгэвргүй болох асуудлаас хохирох асуудал гарах аюултай. Америк энэ төр тийм болж исэн олон бас сургамж байна. Тийм учраас би бас юу гэж хэлэх гээд байгаа гэхээр ер нь манайх ба штэ альва реформ хийх ингээд хэрэгтэй шаардлагатай гэдэг тэмдэг сайн, эндэг сайн, энэ сайн ингээд шууд авч хийх гээд байдаг. Тэгж болохгүй. Яг бол бид нар яг Монгол улсаас судлах хэрэгтэй байхгүй юу? Монгол хүн гэдэг чинь Америк хүн биш. Монгол хүний шийдвэр гаргахад нөлөөлж байгаа зүйл шал өөр. Бидний үнэт зүйл, соёл, уламжлал өөр. Тэгэхээр зэрэг энэ нөгөө судалж үзэх хэрэгтэй. Бид нар яг ийм одоо систем хууль гаргачвал энэ хүмүүсийн хариулт юу байх вэ? Яг бидний бодлогын явсаар явах уугүй юу нэгдүгээрт. Хоёрдугаарт нөгөө том бодлого гэдэг чинь энэ яг үнэн байхгүй юу? Өөрөөр хэлбэл эн чинь дахин хуваарлтын бодлого явж байгаа. Энэ чинь нөгөө хүүхэд идэр залуу хүн тий эд насныхан ахмад насныхан гээ эднэрийн хооронд чинь ингээд хуваарлтууд явж байна. Өшөө генерац хооронд энэ чинь хуваарлт явж байгаа. Тэгэхээр энэ чинь маш чухал асуудал ахгүй ер нь бүх бодлогын аягүй цөмнө. Тэгэхээр энийг болохоор бид нар зүгээр л нэг ингээл энэ системийн өөрчлөлт ч юм уу хослуулаад ингээд хийчихэл болчихно гэдэг нэг хууль гаргах гээд байгаа ч юм бол бас болохгүй. Бид нар бас том ийм хямрал эрсдэл авчрах гээд байгаа байхгүй. Энийг маш сайн улс суртаа судалж хийх хэрэгтэй. Би бүгдээрээ бас санал нэг байна. Бүгд тийм. Энэ бол цэвэр мэрэгжилтний ажил. Энэ бол мэдлэг шаардсан ажил. Зүгээр нэг хуулийн усын хур батлан тэр чинь хуулийн шингаар барах баталгаас өмнө хэлээд нь шүү дээ. Барилга барих төрөл хар зураг хэрэгтэй. Тэр чинь хар зурагч мэрэгжлийн хүмүүс гаргахаас биш улс төрчд гаргахгүй шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл мэдлэггүйгээс болд юм уу хүмүүс мэдлэг өөрсдөө мэдлэггүй хүмүүсийн мэдхгүйг далимдуулаад улс төрч тоглодог байхгүй. Тухайлбал тэр бидний ярьж байгаа нэрийн дасаа чинь мөнгөжүүлээгээд дайрдаг. Энд чинь мөнгөч зоригтой ч юм биш. Угаасаа тэр боломжч байхгүй. Тэр нэрийн дасаар ингэж тоо бодож явсаар хагаад тэтгэврт гарах үед нь тэтгэврийг боддог томьёонд ордог нэг ганц л тийм нэг тоо гаргаж ирэх юм л үүрэгтэй байхгүй. Угаасаа схем нь тэр notional схем гэдэг схемэн дээр. Тэгэхээр бид нар эхлээд мэрэгжилтнүүд нь маш сайн оролцох хэрэгтэй. Улс төрчдийн ажил гэж ёстой болохгүй. Энэ ялангуяа тэтгэврийн шинжилгээ ярьж байгаа тэтгэврийн мэрэгжилтнүүд дуу хоолойгоо өргөх хэрэгтэй. Энэ юу гэсэн үг вэ тэр чинь нарийн ажил байхгүй. Тэр одоо улс төрт орох гээд байгаа нь. Улс төрчдийн төвшөнтэй энийг ажиллахгүй бол үнэхээр манай улс төрчид бол ард түмнийг одоо нэг тийм попер хуурах төр зүрийн юмар сурчиж яг нөгөө улс орныхаа суур бутаж энэ улсын ирээдүйг нөгөө нэг одоо хүндрэлтний олж бүтээсэн энэ тогтолцоонуудыг Монгол улстай тааруулаад одоо зохицуулаад хийхийг тийм чадвар харагдахгүй байна. Хүсэл эрмэлзэл харагдахгүй байна. Ашиг сонирхол харагдахгүй. Дандаа өөрөө болчиход байгаа учраас. Тийм шүү дээ. Одоо имлэг байна гэж үзье. Зүрхний мэс заслын имлэг байгуулна гэж нэг бизнесмен дайраад ирнэ гэсэн чинь мэс засал хийд хүн байхгүй. Тэгээ яах гээд байгаа юм? Яаж хүний зүрхийг онгойлж тавьчаа яах гээд байгаа юм? Ийм л байдалд орчод байгаа байхгүй. Энэ ерөөсөө энэ улс төрчид аваад авчиж гарч ирдээ ийм л юм болоод. Тэтгэврийн нэрийн дансын тухай хуулийн хэрэгжих хугацааг нь сая Монгол Ардын нам нөгөө ирэх барьж байхдаа хойшлуулсан шүү дээ. Хугацааг нь хойшлуулсан 5 хүн дээр мэдсэн үгүй баг 2030 он руу шийдчихв яач үү те. Тэгэхээр би бас мэдээж яхаа та нар шиг энэ нарийн мэрэгжлийн хүмүүс биш учраас мөнгөгүй учраас одоо мөнгөжүүлэх шаардлагатай юм байна. Мөнгөгүй одоо нэг улсын төсвийн боломж чадах нь хомс учраас энэ хуулийн хэрэгжүүлэх хугацааг хойшлуулчлаа гэсэн бодол надад жишээлбэл төрсөн. Түүх ярих юм бол за би ганцаар яриад та бүхнээс ярмаар хүмүүр асууж болно шүү дээ. За тэгвэл түүх ярих юм бол энэ шинжилгээ чинь 1999 онд хийж эхэлсэн. Энэ нэрийн дасны хууль чинь 99 онд хийсэн ш. Тэгэхдээ 2005 оноос эхлээд хагас хуримтлалын тогтолцоон шилжүүлэн 2020 оноос бүтэн хуримтлалын тогтолцоон шилжүүлнэ гэд сайхан хууль гаргаад төр ийм бодлого баримтлаа гэсэн. Тэгээ хийхгүй явж эхлүүлэгчгүй явж ирчээд одоо яасан бэ гэхээр 2030 оноос хойш хагас хуримтлалын тогтолцоог ярьж эхэлнэ гэсэн 2015 онд баталсан төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар бодлого баримтчихгүй ийм байдлаар гарцсан явж байгаа. Сая таны ярьж байгаа бол ингэж тэр нэрийн данс чинь бол 60 оноос хойш төрсэн хүмүүс байсан чинь нөгөө ялгаа гараад тооцоогоо хийж чадахгүй юм хийж чадахгүй болохоор одоо 60 бишээ 80 болгоё. Энэ хоёрын хооронд дураараа энэ хоёр тогтолцооны дураараа энэ шинжил огт биш энэ тэтгэврийн ер нь ямар ч тогтолцооны хэдэн параметр байдаг тэтгэврийн нас шимтгэлийн хэмжээ гэсэн хэдэн параметр л оролдоод байгаа болохоос шинжил огт биш байхгүй юу? Шинжил гэдэг ингэж ойлгоод байна. Энэ бол зүгээр манай мэрэгжлийн хөрөнгөөр харах юм бол одоо юу гэх юм бэ? Морин тэрэг явж байхад бид нар
тээвэрт ашигладаг байж байгаа машин гаргаж ирэх тухай энэ бол том шинжилэл хийгдэж байна. Гэтэл морин тэрэгний дугуйгийн машины дугуугаар солихол юм яригдаад байгаа болохоос зүйрлэл ердөө л энэ мэрэгжлийн ямар ч хүн харсан энийг бол бүгднийг мэдж байгаа л да. Тэгээ ямар сандаа сая үнэн шүү дээ. Энэ хүмүүс чинь юмаа мэдхгүй ч ингээд яриад байна. Одоо бид нар манай үеийнхэн орж ин ус төрд нь орж ин ажиллаа хийл да. Ачаага нуруунд дээр өөрийгөө бид нар ингээд зориг гаргаад бид нар бол мэрэгжилтнүүд нь шүү дээ. Мэрэгжилтнүүд нь зориг гаргаад ингээд явж байна. Энэ бол ус төр гэдэг бол маш хүнд хэцүү. Би одоо 15 оноос хөдөлмөрийн үндэсний намд явж байна. Одоо ерөнхий нарийн бичгийн дараагаа хийж байна. Зөв аргаар нь ус төр хийнэдэг бол маш хүнд шүү. Тэгээ бид нар тэгээд энэ завшааныг ашиглаа хэлгээд тийм ээ. Энэ үзэж байгаа хүмүүсийн залуучуудыгаа зөвөр ойлгоороо тийм ээ. Энэ мэрэгжлийн хүмүүсийн босчиж байгаа. Эн чинь ийм бас нэг боломжтой агч гараад ахгүй шүү тийм ээ. Энэ зориглоод орж байгаа хүмүүсийг дэмжээрэй гэж хэлэх байна л да. Сонгууль болгоны өмнө л тэтгэвэр нэмнэ, цалинг нэмнэ гэдэл амлалтууд өгдөг шүү дээ. За одоо яг энэ амлалт нь хэвээрээ гэхдээ нэг өөрчлөгдсөн юм гэвэл одоо бас нөгөө чин зэрэг сайд бас үе хэлдэг те. Инфляцтай уялдуулаад тэтгэврийг нэмнэ, цалинг нэмнэ гэж хэлдэг те. Тэгэхээр нөгөө ахмадуудад болохоор гой сонсогдож байгаа. Одоо бид нарт ч гэсэн за ээж аймын аав аймын тэтгэвэр нэмэгдэх гэж гой сонсогдож байгаа те. Гэтэл нөгөө нэмийн даатгалын сангаа харахаар хоосон. Тэнд улсын төсвөөс жил болгон одоо 500-аас 600 тэрбум төгрөг өгдөг. За ингээд жил өнгөрөх тусан бүр 1 их 80 төгрөг төрөх гээд байна. Төсвөөс өгж байгаа татаас чинь нэмэгдээд байна штэ гэдэг анхааруулаад байгаа тий. Уг нь бол тэр татаасыг чинь бас л нөгөө нэг сургууль цэцэрлэг эмнэлэг гээд ингээд илүү хэрэгцээтэй үйлчлэгээндээ зарцуулмаар байдаг. Тэгэхээр нэг талдаа болохоор одоо энэ сонгуулийн өмнө ч гэсэн ахмадууд одоо энэ уулзалтан дээр сонгогч та бүхнээс асууж гинүү үгүй юу тэтгэвэр нэмэх үү гэж асууж л байгаа байх. Тэгээд нэмнэ гэхээр сан хоосон мөнгө байхгүй яах вэ? Угаасаа одоо сүүлийн хэдэн жил явцсан тарих угаалт. Өнөөдөр Монгол улсад баялаг нь хангалттай хуваарлалт нь буруу байна л гэж бид яриад байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр бол цалин нэмэх нь бол зүйтэй. Өнөөдөр Монгол хүний одоо гаргаж байгаа бүтээгдэхүүн өртөгч жишээлбэл говийн хвшлийнхны цалингийн эзэлдэгтэй өртөгт эзэлдэг хувь нь айгүй доор гэж байгаа байхгүй. Бусад одоо та талах 100 төгрөгөөс нь 50 төгрөг нь ажлын хүнс өгдөг бол манад 20 30 төгрөг. Ингээ мүлжүүрийн систем. Айгүй бага. Тэгээ нөгөө өдөрт 50 мянган төгрөгийн цалин өгсөн чинь ажиллах хүн олдохгүй нэгдэг. Яахаа ажил тэнтэй дэрэмгүй тэрийг ажиллаа гэд овоож зоохгүй юм байна. Ажиллаагүй гэд өгчихгүй юм. Ийм тогтолцоонд оруулчаад байгаа байхгүй юу. Тийм учраас бол нэмэх нь тодорхой. Би бол бүр хэлээд байгаа шүү дээ. Тэтгэврийн санд даатгалын юуны санд те цалингийн төсөвт байхгүй гэчээд энэ нөгөө сум ухтдаг те ийм хачин хөшөө тэнд энэ төмөр зам энэ зам гэж гоё юм яриад бүтэм өөрснөө завчих гад тэнд болохоор төсөв байгаад идэг. А яхаараа энэ чинь яг төсвийн хэмжээнд бол бүр 90-т онд харьцуулбал хамаагүй багассан байхгүй одоо төрийн албаагчны цалингийн төсвийн хэмжээнд. Тэрийг нөгөө 90 оныхаа айдсаар айлгана. Цалингийн чинь нэмчихээр инфляц нэмэгдээл. Тэгэл өмнө өнөсчгөр утгагүй шүү дээ. 90 онд бол тийм байсан. 90 онд бол төсвийн ихэнх хэмжээ зөвхөн цалин байсан баг. Манай төсөв аюу жижигхэн байсан. Ядуу байсан. Одоо бол хамаагүй бага юу их юуг нь эзэлж ийнэхээр нөгөө бүтээн байгуулалт гэж нэрлэл идээ тендер уугаад байгаад орж байгаа байхгүй. Энэ хуваарлтыг зөв болгоод наашаага энэ хүмүүсийнхаа яг амжиргаа бодит одоо орлогын нэмэгдүүлэх бодлого явуулахгүй бол эн чинь нэг тэрүүнд хамаагүй боо ядууч гэдэг юм орлого багтаа хүн үсээд яг нөгөө төр засагт байгаа нөгөө тендер мендерт ойрхон хэдэн компани гэдэг юм энэ асуудал ингээд баялагын шимээд ийн гэсэн үг. Би бол бүр хүүхнийхээ хувьд хэлээд байгаа шүү дээ. Хэрвээ манай улс үнэхээр тэр Арабын орнууд шиг, Катар шиг, Кувейт шиг байгалийн баялагтай улсан бол явандаа энэ байгалийн баялагад бүрэн одоо олборлоод зах зээл гаргаад зөв хайрлалт явах юм бол манайх хүнээс татвар авах нь байтгаа хасах татвартай улс байж болно шүү дээ. Тэ ажил хийснийхэн төлөө хүн татвар мөнгө нэмж өгч болно шүү дөрөөс. Бараг ийм нөгөө улсынхын эдийн засгийн санхүүгийн орлогын бүтцэн тийм улс байж аж худлаа яриад энд ингээд цалин чинь идэ та нар хийснээсээ илүү цалин аваад байна гэдэг юм юу гэдэг ингээд нэг буруу юм яваад байна. Тэгэхээр энэ тэгээд тэтгэвэр нэмэн цалин нэмэн гэдэг нэг 25 мянган төгрөг 50 мянган төгрөг одоо хэнийг уурах гээд байгаа яах гээд тэгэл ийм л юм хийдэг. Тэр нь амьдралд ямар ч нэг юм нөлөө үзүүлдэггүй. Тэгэл нөгөө төгрөгийн ханшин унаал тэгэл нөгөө үн ханшин өсвөл тэрнээсээ илүү ингээл зардал нэмэгдээ явж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг энэ бол ингээд нэг тийм одоо ядуу хүмүүсийг л одоо тэгэл нэг хуурсан ийм л асуудал. Тэгэл жилийн жил байнга ийм л асуудал болдог. Тэгэхээр бид нар байгалийн баялагтай байж тийм үстэй. Баялагынхаа эзэн болъё л доо. Тэгэхээр энэ сонгуул болгон л нэг ийм баялагын төлөө хөрсөлдөөн болж харагдаж байж байгаа байхгүй юу. Тэгээ ард түмд юу ч очтдгүй. Тэрийг хідэн одоо гадны хүмүүс, хідэн эрх мэдэлтэй хүмүүс л ингээд тэрнээс нь хүртчихдэг. Энэний өмнөх сонгуул Эрдэнтийн 49% гээл тэрний өмнө оюу толгой гээл одоо болохоор энэ 5 толгой асуудал яригдчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг яг манай шинэ нэрслээс бол мөрийн хөтөлбөр дэвшүүлэхдээ энэ бүгдээрээ 5 толгойгоо эзэн болёо тий. Тэгээ бид нар нэг тооцоо ягээ үзлээ. 5 толгой чинь одоо ингээд одоо яг байж байгаа энэ одоо төрд байж байгаа энэ чинь $300 тэрбум байж байгаа байхгүй юу.
Тэгээ нэг бүх иргэндээ ингээд хуваарлах юм бол нэг хүнд 250 сая төгрөг орчим хувь ногдох ч. Тэгэхээр ингээд иргэн хүмүүсээ хөрөнгөжүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэл бид нар нэг эрхчлөө яриад л хий хоосон тэр нь зүгээр л хуурин дээр биччихсэн тийм хууль юм бүгд эрхдэг ш. Тэгээ тэрний чинь жинхэнэ бодит утга нь бол хүний тэр өөрийнх нь эд хөрөнгө өмч хөрөнгөөр баталгаажж идэг. Тэгээд одоо нөгөө малыг хүмүүст нь одоо ингээд үнгүй хувьчилсан. Тэг яасан мал маань өссөн биз дээ. Бүр алга болов. Бид нар тэгээ энэ 80 сая малныхаа хүчээр л амьдарч байгаа шүү дээ. Орон сууцыг нь хүмүүст нь өчнөөн жил амьдарсан мөнгөний төлцсөн юм чинь ингээд хувьчилсан. Тэгээд юу болсон? Тэр бас дахиад эдийн засгийн маань дэмжсэн. Тэгэхээр зэрэг бид нар одоо энэ иргэдээ хөрөнгөжүүлъя. Тийм үстэй. Тэр Катар миний тэднээс юугаараа дутсан. Яага болдгүй энэ хийж болох байхгүй. Зүгээр хүсэхгүй л байгаа. За тэгэхээр яг одоо бол эдийн засгийн нөхцөл байдлыг төсөөлж ирснээр ярих гэхээр хэцүү болчихлоо шүү дээ. Энэ вирус гараад монголчууд байтугай дэлхийд даяараа энийг яаж даван туулах юм, цаашаагаа яах гэдэг мэдэхгүй байна, хүндээ мэдэхгүй байна. За тэгэхээр бүгдээрээ жоохон ухраад 2019 онд 2020 оны төсөв баталж ирсэн дээр очие. 2019 онд 2020 оны төсөв батлахдаа байгалийн баялгаас орж иж байгаа орлого зөвхөн амнаатыг ирээдүйн өв санд 792 тэрбум төгрөгийг ирээдүйн өв санд оруулна гэсэн чинь хуулиар нэг хувийн аваад хадгалахаар тэгж гарч байгаа. Энэ мөнгө байгаа байхгүй. Энэ мөнгө эн чинь яг одоо бол мэдээж эдийн засаг 10% унтсан явж байна. Гэхдээ энэ бол яг ийм онцгой нөхцөл байдал үүсчлээ. Энэ онцгой нөхцөл байдлыг авч тавьж байгаа ярих юм бол манай байгалийн баялагтай гэдэг байгаа чинь зүгээр нэг баялагтай баялаг юм чинь газар дээр байгаа юм гаргаж ирсэн биш байх юм чинь мөнгө бодит утгаараа 792 тэрбум төгрөгийг хуулиар бол одоо тэрийг чинь авч хэрэглэж болохгүй байхгүй. Үүнийг ашиглаад тэтгэвэр нэм шууд нэмэх ёстой байх гэнэ чинь шууд нэмэх ёстой. Ийм байгалийн баялаг тэтгэврийн зээлийг тэглээд одоо буцаа 50% зээлтэй болсон. Тэг чинь нэг удаагийн арга хэмжээ байхгүй. Тэтгэврийг нэмэх юм бол тэтгэврийг нэмчих юм бол яг тэр яг баялагын тал дээр бол бид нар бас арай жоохон одоо арай жоохон бусад одоо хүртэл байгаа бусад намуудаас жоохон өөр юутай байдیں۔ Үзэл баримталтай. Юу гэхээр улсын хөгжил гэдэг бол мэдээж 5 толгоогоо ашигладаг байх уу, 2 толгоо гүр ашигтай ашигладаг. Гэхдээ нэг нөхцөл тавиад 5 толгоог л ингээд зарчвал тэндээс их мөнгө гаргаж ирж байгаа их мөнгөтэй болж байгаа юм хийнэ биш ээ. Яг одоо байгаа нөхцөл байдал дээрээ яаж багш нарынхаа цалин нэмэх юм гэж. Тэгэхээр түрүүний хэлж байгаа үнэн байхгүй юу? Зүгээр жишээгээр хэлээ л дээ. Би одоо сүүлдээ ярьсаар аваад намайг үзэж байгаа хүн болгон бараг энэ хувь хүний юм яриад байна гэж бодож аж магадгүй. Гэхдээ энэ бүгднгийн мэдж байгаа энэ талбай хүртлийн 3 тэрбум 200 саяын ус оргилоор байна шүү дээ. Энэ ус оргилоор гоё шүү дээ. Бид нар хүүхдэд агуулад очие барья. Гэхдээ энэ ус оргилоорт хийх үү тэр тэтгэвэр тэтгэмжээ нэмчүү гэдэг чинь энэ хөгжлийн бодлогын асуудал байхгүй. Хөгжин гэж байгаа бол энэ ач холбогдлоор нь эренбэл чадах хэвээр. Чадж гэнэ үгүй юу гэдэг л асуудал. Айл өрхтөр ч адилхан шүү дээ. 200 сая төгрөгтэй байж нэг өдөр бүгдээрээ гараад хамтаа нэг оройны хоол идээд уусгachж бол ресторанд ороод. Эсвэл тэрийг үлдсэн тэр сарынхаа хугацаанд хуваагаад боломжоор авчруулах юундаа зарцуулах гэдэг. Бид нар юуныг л зөв тал руугаа чиглэн гэдэг энийг хэлээд байгаа. Тэрнээс би бусдаар тэр том төсөл явуулаад том юм хийчихэд тэндээс мөнгө олоод нөгөө юу л харганы ноос дүүгээд нэг нөхцөл тавьж байгаа юм ярих бол биш л дээ. Тэгэл яг нөгөө ариун төсөгчийн бас санаатай би төстэй нэг юм бодоод байгаа нь юу гэхээр за орон сууцчлах бодлого айгүй чухал байна тийм ээ. Өнөөдөр ард иргэд манд орон сууцчмаар байна. Тэгэхээр эрүүл орчинд амьдрмаар байна. Хүүхдүүд нь бас эрүүл өсч сургууль соёлдоо бас тийм тогтоо орчинд яваад амьдрах шаардлагатай нэг тулгымцсан асуудал болчиход байгаа байхгүй. Тэгээ энд чинь нөгөө орон сууцны ипотек нөгөө 8% бодож болох гэж хичнээн жил болоо одоо ирэх 20 жил 20 хэдэн жил болж байгаа. Тэгээ сая зүгээр яг ийм гэж байгаа. Одоо жишээлбэл байгалийн баялагаа ашиглаад тэгвэл ингээд хэдүүлээ хуваарлалтаа зөв хий. Тэгэнгүүт ингэж байгаа байхгүй. За зөвхөн 5 толгойг ашиглаад Монгол улсыг орон сууцчлах бодлогын тэр хөрөнгийг гаргаж болж байгаа байхгүй. Тэгээ ингэж хэлэн заа. Ингэж ярихаар урдаас ингэж хэлэн. За наа чинь одоо ингээд доор газрын доороога тий баялаг биштэй авахж гаргаад зардал гаргаад ингээд зөндөө юм. Тэгвэл энийг одоо няцаахын тулд ганцхан жишээ хэлчихье. Өнөөдөр 5 толгойн хувьцаа 1702 хувьцаа гэж юм байгаа. Тэн дээр хүн болгонд одоо 90 хэдэн мянга тий 96 мянга чил 100-аад мянган төгрөгийн ногдол өгөхөр ашигтай ажиллаж байгаа юм шүү дээ. Тэгвэл ийм ашигтай нэг дунджаар ажиллана гэдэг янз янз дээшээ доош явна гэсэн чинь дунджаар гэж бодоод үзэхээр айлт нэг 5 хүн байдаг үстэй. 5 амбултай айлгаа тий 2 сая гаруй иргэн л дээ 3 сая бас биш гэдэг 2 сая гаруй иргэн айл нэг 5 хүн бахаар чинь тэр чинь жилийнх нь хэд болж нэг 500-аад мянган төгрөгийн ногдол ашиг ба штэ. Энд чинь энэ 1072 хувьцаа чинь 572-д 10% байхгүй. 90% яах гэдэг. Тэр нөгөө сан руу хийх гэдэг. 90% яах гэдэг. Тэрээс чинь нөгөө төмөр зам мом хийнэ гэдэг. Ингээд ард түмэнд наалтахгүй юм хийх гэдэг. Тэгвэл ганцхан 5 толгойг задвал 100% ард түмэнд өгч гэж гуй.
Тэгэх юм бол нөгөө 500 мянга чинь 10 дахин өснө гэдэг чинь 5 сая. 5 сая төгрөг гэдэг чинь өнөөдөр арай хямдхан байрнуудын сарын яг ипотектэй тэнцээд байгаа хөөхгүй. Түрүүн хэлээс 250 сая төгрөг олдож байна гэж яг нөгөө байрны үн хамгийн баг нэлээд гайгүй байрны үн гэсэн гарна гэдэг нь нэлээд тооцоос дөхөв байгаа байхгүй. Тэгэхээр ганцхан уурхайг ашиглаад Монгол улсын орон сууцчлах одоо энэ хөрөнгийг гаргаж боломж байж чинь. Хүсэл нь сэтгэл нь. Энийг яагаад хийдгүй? Тэнгүүд өстой айгуугаа төрөний ухаж гарахтаа айгуу зардалтай байд. Ингээд уулуур ханкан башиггүй болчт ингээд янз бүрийн нэмж байгаа. Тэнгүүд нь за тэгвэл ногдол ашигч нь ийм байгаа биз дээ та. За хэдүүлээ 50 минут ярилцчихсан байна. Ер нь мэтгэлцээнээ дуусгах чинь. Тэгэхээр одоо би сүүлийнхээ асуултыг тавиад зөмбөрөө мэтгэлцээнээ өндөрлүүл. Яг энэ бол тэглээ. Яг нэг сэдвтэй маань холбоотой биш. Яг та бүхэнтэй уулзсных одоо намуудтай холбоотой хүүхэнтэй холбоотой нэг сонгогчдын дунд байгаа эргэлзээг тайлхалт зорилготой жишээ танаас эхлэе гэж бодож байна те. Жишээлбэл 100-ны мэдээ сон дээр нэг нийтлэл гарсан шүү дээ. За зөвхөн электорат хэвсэл та бүхэн бол 2 удаагаа сонгуульд өрсөлдөж байна те. 4 жилийн өмнө бол тийм 4 жилийн өмнө болохоор би даагчаар голдуу. Та анх удаа оруулаагүй. Тэгсэн. Намаар оруулаагүй шүү дээ. Бид нар оруулаагүй. Тийм тэгэнгүүт зөвхөн электорат эвсэлтэй холбоотой яг бас нэг хардлууд байгаад байна те. Санхүүжүүлэгч нь арчсан нам юм аа. Зохион байгуулагч нь Баабар юм аа гэдэг ч юм уу те. Санжаасүрэнгийн баярын энэний ард байгаа шүүж гэдэг юм уу ингээд нэг байна. Та үүнд ямар хариулт? За баярлалаа. За яста. За камер нь аль нь? За би харж байгаа цолоохон хэлчихье. За энэ сонгуульд бид нар өнгөрсөн удаагийн сонгуульд миний бие дагаад орсон. Ягаад гэвэл хөдөлмөрийн үндэсний намыг сонгуульд оруулаагүй. Би нисэх үлзий тураал нэр дэвсэн, намайг нэр татсан. Одоо бид нар 2 дахь удаага сонгуульд орж байна. Бүр ганцаараа биш, 3 нам эвсээд ингээ орж байна. Бид нар бүх юмыг хуулийн дагуу хийсэн. Тэр бусад ямар ч намаас илүүтэйг бид нар маш болгоомжтой энэ дээр харьцсан. Ягаад гэвэл бид нар өмнө намаар орж чадаагүй юм чи. Одоо яах гэж вэ гэхээр бид нар яг харлуулах ажлыг эхэлж байна. Эхэлчлээ. Зүгээр хүмүүст маш ойлгомжтойгоор хэлэхэд сонгуул болоод эхэлсэн. Одоо 10 хоногийн дараа маргаашаас эхлээд 11 хоногийн дараа сонгуулийн сурталчилгаа зогсно. Наадмаар ирэх юм бол морд ирэхцэн ирж явна. Эдгээр үнэнд үүсгэж байна. Үнэндээ шүү. Бид нар одоо ингээд би өдөржингөө уулзалт хийж байгаа. Хүмүүст бид нар юу ярьж байгаа гэхээр би тухайлбал юу ярьж байгаа гэхээр бүгдээрээ зүгээр сайхан бодож байгаа сонголтоо хийх цаг болсон шүү. 30 жил бид нар надаар хэлдэг та нар мэдж байгаа. Ийм л үхэж байгаа. Хүмүүс үл мэдсэн байна. Үнэнд гүйцэтгэхэд ирэхээр морины уралдаан дээр яадаг вэ? Хажуугаараа ингээд гүйцэд дөрүүлэх гэхээр дийлэх болохоор өөрийнхөө морийг авч чадахгүй болохоор хашдаг, хүүхдийн татаж унагадаг. Яг ийм юм хийж байна, хийх гэж байна. Тэрнээс энэ санхүүжилт нь ард байгаа, тэнд байгаа гэдэг ийм юм тийм хаач байхгүй. Одоо би намайг мэддэг хүмүүс, таньдаг хүмүүс, намайг одоо 47 нас хүртлээр хаана төрөөд, хаагур яваад, хаана ажиллаж байгаад энд юуны төлөө тэмцээ явж байгаа хүмүүс манай ах дүү нар, найз нөхөд намайг таньдаг бүх хүн мэднэ. Тэрний нэг хүнээс мөнгө аваа явдаг, тийм үний төлөө явдаг ийм жижиг гар биш. Бид нар бүгдээрээ тийм. Тэгэхээр энэ бол ийм яг энийг сонсож байгаа хүмүүс нэг та өөрөө бодороо. Энэ харлуулах ажил буюу биднийг морноос татаж унах гэж байна. Ийм ажлыг бол зохион байгуулалтаар хийж байна. За ариунаа нэр дэвшигчээс болохоор би ингэж асуумаар та сая 5 толгой гэд ярьлаа тий. Гэтэл нөгөө талд нь болохоор төрийн залууртай эдийн засаг байх нь зөв юм аа. Бид нар одоо өнгөрсөн 30 жилийн турш одоо ингэж чөлөө зах зээл тий үл үзэгдэх гар гэдгийг тэтгэлээ. Ерөөсөө төр өөрөө хүчтэй байж энэ бүхний чинь зангидж нэгэн бодлогоор авч явдаг юм аа гэд яриад байна тий. Та бүхэн болохоор одоо ингэж одоо олон тэрбум одоо тооны нөөцтэй гэдэг одоо манай одоо дараагийн оюутлогооч болох эрсдэлтэй юм том төслийг болохоор арт түмний мэдлэл шилжүүлээ гэсэн юм яриад шүү дээ. Тэгэхээр энэ талаар та дэлгэрүүлж. Энэ бол яг ер нь бол орчин үед цэвэр зах зээлийн систем гэж байхгүй шүү дээ. Хаанч байхгүй. Энэ зах зээлийн систем байна. Төрийн зохицуулалт энэ. Төрийн зохицуулалт нь юу хийдэг вэ гэхээр тэр зах зээлийн механизмаа ажиллах одоо тэр чинь машин гэж үзэх юм бол тэрийг нь тосолгоо арчилгааг нь хийх л ажил хийн. Энэ төрийн зохицуулалт нь. Тэгэхээр зэрэг айлч улс оронд энэ бол ийм л байж байгаа. Тэгэхээр зэрэг мэдээч хэрэг төрийн зохицуулалт бол одоо зөв зохистой явж явах хэвээр. Тэгээд энэ төрийн бодлого нь бол судалгаанд суйрлаж шинжлэх ухаанч хандлагаар ингээд бодлогоо боловсруулж хэрэгжүүлэх цаг нь болсон. Тийм энэ дээр бол нөгөө талдаа бол одоо энэ хямрал гэдэг түрүүн ярьлаа шүү дээ нэг ковид-19 гэх энэ чинь одоо дэлхийд дахинд ийм том сорилт болж байгаа хгүй. Ер нь бол одоо тэр Испани ханаад гээд 100 жилийн өмнө болсон энээс хойш ийм одоо гамшиг болж байгаагүй ийм том цартахал гэдэг. Тэгэхээр дэлхийн эдийн засгийн бүх улсаар одоо яах вэ гэдэг бас тийм үү цаашдаа юу болох вэ гэдэг энэ чинь бол шинэ сорилт. Тэгэхээр бид нар бол яг энийг юу гэж харж байгаа хэрэг бид нар ингээд хямралыг боломж болгоё.
Тийм ээ, ямар ч нөөцгүй улс оронд бол бас хэцүү яж магадгүй. За өөртөө баялаг бүтээсэн улс орн бол одоо ингээл иргэндээ татвар тулсан хүмүүстэй ингээл Америк чинь $1200 гэж өгөөл эхэлж штэ. А бид нарт ч өөртөө бүтээсэн баялаг байхгүй. Гэхдээ уг нь бол бид нарт ийм одоо цаанаас одоо заяасан байгалийн баялаг байгаа. Гэтэл энэ баялагаа бид нар энэ боломж олгож яа болдгүй болох хэрэгтэй байхгүй. Болцсон улс орнууд зөндөө байна те. А гагцгүй энийг одоо бодлого болгож хүсэж хийхгүй л байгаа байхгүй. Ард түмнийг хөрөнгөжүүлэхгүй. Тэгэхээр ард түмнийг хөрөнгөтэй болгоё. Тэгжээж тэд нар чинь өөрийнхөө одоо хийсэн бизнес одоо ажил төрөл энэ зүйлээ хийгээд ингээ амьдралаа авах боломжтой. Тэрнээс бүх зүйлийг түр ингээл тэтгэврийн тэдүү 50,000-аар нэмий цалингийн одоо тэдэн сая болгоё гэл ингээд бүх юмд оролцоод байх ямар ч шаардлага байхгүй. Ерөөсөө тэр нөхцөл бүрдүүлэх, ерөнхий нөхцөл бүрдүүлэх дээрээ л маш сайн судалгаатай л бодлого боловсруулж хэрэгжүүлэх хэрэгтэй. За танаас би юу гэж асуух гээд байна гэхээр та бол одоо Монгол банкны хуульчаар ажиллаж байгаа тий. Хуулийн зөвлөх. Өмнө нь өөр нь бол Монгол банкн дээр хэрэгжиж байгаа гадаадын олон улсын санхүүгийн байгууллагын төсөл төр олон зөвлөхөр ажиллаж байгаа. Монголын банкны холбоонд бас холбоондоос зөвлөхөр хуулийн талын тий. Өмнө нь ч гэсэн Монголын банкны холбооны удирдлагад багтаж ажиллаж ирсэн. Тэгэхээр нөгөө тантай холбоотой ямар бас нэг зүгээр хардлага байна вэ гэхээр нөгөө мэдрээ захиралтай ойрхон ажилтдаг тий. Худалдаа үйлчлийн банкныхантай ойрхон байдаг нөгөө 49% одоо бүлгийн хүн нөө гэдэг ч юм уу одоо ингээд нөгөө хувийн руу дайрсан хардлагууд бас л ингээд алтан бусаар байна л да. Та үүн дээр ямар хариулт өгөх үү? За. Миний хувьд ч одоо тийм хардлага баг байдгүй шүү дээ. Та л гаргаж ирж байна. Гэхдээ энэ талаар хариулт их тодорхой. Би Монголын банкны холбооны гүйцэтгэх захирлаар 2009 оноос 2012 оны хооронд ажилласан байдаг. За тэр 3 жилийн хугацаанд бол худалдаа үйлчлийн банкны гүйцэтгэх захирал мэдрээгаа тухайн банкны холбооны ерөнхийлөгч байсан. Энэ утгаараа бол гүйцэтгэх захирал ерөнхийлөгч бол орон тооны бус, гүйцэтгэх захирал бол орон тооны байгууллагын төрийн бас байгууллагаас нэг тийм байдаг штэ. Тийм утгаараа бол хамтарч ажиллаж байсан. За намайг би тэр ажилд одоо шалгарсан гэдэг нь сонгогдсон гол одоо юу гэдэг үндсэл бол би бол Монгол банкнд ажлын гараагаа хийсэн. Монголын банкны салбарын хууль эрх зүйн зохицуулалтын бол уг нь мэрэгчлэнтэй тооцогддог. Тийм учраас энэ одоо хуулийн ялангуяа банкны салбарын хуулийн реформ гэж яригдж байна. Энийг бол одоо хийх нь бас банк салбар талаас оролцож хийх нь зүйтэй максимумын өөрийн сонирхол байсан. За тэгээд банкны холбоонд байхдаа бол би дандаа одоо банкны зээлийн хөв бууруулах, хүртээмжийг нэмэгдүүлэх ийм ажлыг хийж ирсэн. Жишээл зээлийн батлан даалтын сангийн тухай хууль гэдэг бол одоо миний бүтээл уг нь. Тэгэхээр өнөөдөр миний сэтгэл одоо хурц ажиллахгүй байна. Гэхдээ энийг ер нь бол нөгөө барьцаа хөрөнгөгүй жижиг дунд үйлдвэрөөр зээл авч чаддгүй гэдгийг энэ сая одоо тэтгэврийн реформ гэдэг шиг л бидний бодож олоод гадаадад ямар тогтолцоогоор энэ жижиг дунд үйлдвэрээ дэмжиж юм бэ гэсэн юм байсан. За тэгэл тэр клирингийн төвтэй картын одоо банк болгоны картууд одоо нэг босор уншдаг болсон ч гэдэг юм уу. За 2005 онд би Монгол улсад анх удаа мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх хуулийн төслийг бол бичээлдсэн ч гэдэг юм уу. Ингээд банкны системийг эрүүлжүүлэх, хүртээмжийг нэмэгдүүлэх тал дээр ажиллаж ирсэн. За тэр 49-т ойрхон одоо юу гэдэг тэр инглээ тэглээ гэдэг дээр хэлэхэд миний хариулт бол ойлгомжтой. Би хэрэг төрөнтэй ойрхонд байсан бол өнөөдөр Монгол ардын хувьсгалт намаас нэр төвшгүй байсан баха бодвол. Одоо тэр чинь ардын нам арчсан нам хоёрын л одоо зодон ч юм уу юу ч юм нэг юм явагдаад байгаа шүү дээ. За нөгөө талаар нөгөө талаар би тэгвэл ингэ хэлчих. Нөгөө талаар миний энэ талаар бодоод байгаа үзэг байна гэхээр тэр яг нөгөө ойрхон байгаагүй чи сайн мэдээлэл байдгүй. Зөв миний хардлага бол энэ 49-ийн асуудал шүү дээ. Монгол ардын нам шийднэ. Тэ арчсан намынхаа ингээд сонгуулийн орд дараа ингээд зарлаад ингээд лоуэр гэж зарлчлаа. Энэ өстө болохоо юм байж. Бид нар шийдээд өгнө гэж хэлжээж ялсан 2016 он. Өнөөдөр 4 жил өнгөрчлээ. Хаана шийдсэн хаана байгаа? Тэр нямдэр сайд хаана байгаа? Тэ? Одоо яг чи ахаад нэг 4 жил сонгох гэвэл шийдэх гээд байгаа юм. Энийг буруу зөвийг болио гэхэд шударгаар шийдээд ард түмэндээ мэдээллийг өгчүүл. Энэ чи юм байна гэх хугацаа өнгөрцөн байхгүй. Тэгэхээр миний гол эндээс гарч байгаа дүгнэлт бол ман ан хоёр бол нэг нам. Тэр худ ургууд байна, хөрөнгө нь бизнес нь дундаа байна. Тэгэхээр ардан бол хуурцдаг байхгүй. Бид нэгийг ингээд нөгөөдхөр нь сольжлаа. Одоо ингээд нөгөөдөлийг алаад өгнө. Гэтэл энэ хоёр чинь маф төрийг ингээд эзэлсэн, мафцсан бүтэж болцсон. Яг толгойлогч нь хаяа ундаг, тэрнийг дагаж цүнх барьжээс өмнө хөөгддөг. Бүтцээ эвддэггүй. Бүтцэн байж идэг ашиглаад нөгөө байгалийн баялагийг сороол байж идэг бүтцэн байж идэг. Тэр энийг эвдээд саяны хийж байгаа тэр байгалийн баялаг тэр одоо юг эдийн засгийнхаа үр шимийг ард иргэдээ тэгшин хүртээя гэвэл одоо сайхан төлөвч хэллээ. Эднийг бүгдийг солих хэрэгтэй. Бүгдийг сольжээж Монгол улсыг бүтцийн өөрчлөлт явах гэдэг болохоос андуураад нэгээр солиод байгаа бол ард түмэн хуурдсан 1990 оноос хойш хурдталт явагдаж байгаа л гэж. За баярлалаа. GoGo мэтгэлцээ энэ хүрээд өндөрлөж байна. За өнөөдрийн мэтгэлцээнд
маань тийм. Дүгнэлтээ хэлчихэж байна уу? Тэгээд хэлчихвэл яадаг бол гээд тэрэн дээр зүгээр яг бүгдийн санал нэгтэй байгаад бол маш их баяртай байна. Яхаа аргагүй тэтгэврийн тогтолцоог шинжлэх цаг нь бол болцсон. Тэгээд би хувь хүнийхээ зүгээс чи хөдөлгөөний зүгээс ч тэр реформ яагаад заавал ингэ дэмжиж байгаа юм бэ гэвэл нэг хувь Монгол хүн болгон ирээдүйдээ ихтэй байх хэрэгтэй. Тэр ирээдүйгээ баталгаатай байх хэрэгтэй. Тэр талаас иргэн талаас гоё. Нөгөө талаас улс гэдэг бол маш том хоримтлал. Жишээ нь Нидерланд гэхэд бол дотоод нийт бүтээгдэхүүн 180% тэнцэх хэмжээний тэтгэврийн хоримтлалтай болсон. Тэгээд тэр хоримтлалаар хөрөнгөний зах руу оруулаад түрүүмс хөрөнгөний захыг яриад өнгөрч байна. Хөрөнгөний зах руу оруулаад тэр хөрөнгө дээр байгаа бүх баялынхаа эзэд нь иргэд өөрөө босчихсон байж байгаа. Тэр өөрөө маш гоё. Жишээ нь одоо залууны хувьд ч юм уу та нар гадуур яваад үзээрэй. Гадуур яваад үзэхээр энэ тэрнийх гэж яваад байгаа тийм. Нэг ч миний байхгүй байхгүй тийм. Бүгд л хүнийх байдаг. Тэгээд яаж байгаа нэг хитгэн байдаг байхгүй юу? Тэгэхээр эргээд хөрөнгөний зах нь хөгжөөд ч юм уу за энэ тэтгэврийн тогтолцоо ингээд шинжлэглээд явах юм бол юу болох вэ гэвэл тодорхой хэмжээнд минийх л болох юм байна л т. Хүн ингээд явахтаа гадуур яваад энэ тэ нэг хувь минийх тэрний жоохон хувь минийх гэл ингээд айгүй гой нэг тийм бүх хүнд юм хөрөнгийг эзэмших тийм боломж гарах юм болов уу гэд энэ өөрөө улсын эдийн засгт бол маш том дэмжлэг болно гэдэг талаас нь ингэж харж хоёр талаас нь хараа санхүүгийн зах болон хувь хүн талаас нь хараад ингэж дүгнж хэлээд байгаа. Тэгэхээр одоо зүгээр сонгуул болох гэж хүн болгон тойрогтод дэвшиж байгаа хүнээс асуумаар байгаа. За та тэтгэврийн реформ хийх юм уу, ийм шинжилгээ хийх юм уу? Хийх бол яаж хийх юм бэ гэдэг ингээд өөрөө шаардлага тавьдаг байвал гоё шүү дээ. Тэгэхгүй тэгэл хүний хэлсэн юмыг заа гэж тийм өгнөхээр нь заа гэж яваадах нь буруу баха. Бид нар өөрсдөө ингээд шаардлага тавиад үгүй энийг шинжилээ чи эн чинь зөв юм байна шүү дээ гэд ярьж чаддаг нэг тийм ухамсартай хүн байх хэрэгтэй болов уу гэж би дотроо зөвөр бодоод байгаа. Тэгэхээр энэ уриалгыг бас хүн болгонд хүргэмээр байна. Та бүхэн бас ингээд нэр дэвшиж байгаа хүмүүсээс энэ асуултыг асуугаад нэхээд бүр ингээд шаардаад сууж. Уулзалт гэдэг чинь шаардах тухай шүү дээ. Уулзалт чинь тэр хүний гоён гайхах тухай биш байхгүй. Шаардаад суугаад хэрэгтэй гэж хэлмээр санагдаад тэгээд зөвөр ийм уриалгаар дуусгачих гэж бодож байна. Би ганцхан юм хэлчихье. Энэ өнөөдөр ярьсан тэтгэврийн реформ тухай айгүй чухал асуудал те Монгол улсын өнөөдөр. Тэгэхлээ шүү дээ зөвхөн тэтгэврийн салбар реформ шаардаад байгаа юм шиг байхгүй. Боловсролын реформ, эрүүл мэндийн даатгалын реформ, санхүүгийн реформ одоо юу гэдгийг те бүх юмны реформ өнөөдөр шаардлагатай болсон. Энэ юг харуулад байна гэхээр одоо энэ 30 жил явж ирсэн манай энэ бүтэц өнөөдөр ягаад реформ хийхээр ингээд би те төр засагт байхгүй босоод шаардаад нэгдээд эхэлсэн. Өнөөдөр энэ ирэх баригчид энэ бүтцийг орчин үед тааруулсан Монголын ард түмний хэрэгцээ шаардлага тааруулсан ийм бүтцийг нэвтрүүлээд зогслох одоо чадваргүй байна гэдг нь харагдаж байгаамаа л гэж дүгнж хэлмээр. За баярлалаа. Ганцхан эдийн засагч маань бол бас сонгогчдод шипи өглөө шүү дээ тий. Тэгэхээр энэ нэр дэвшигчдийн хийж байгаа уулзалтанд идэвхтэй оролцоороо мэдээж хэрэг оролцохтой бол зөвхөн тэр одоо нэг талаас өгч байгаа мэдээллийг сонсоод өнгөрөх биш тий. Та өөрийнхөө хүсэж байгаа шаардлагыг гэсэн ирүүлээд нэр дэвшигчийг тавиараа гэсэн маш хэрэгтэй шипи өгсөнд баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн маань мэтгэлцээн бол тэтгэврийн шинэ тогтолцоо байлаа. За манай мэтгэлцээнд тэтгэврийн реформ хөдөлгөөний гишүүн зохицуулагч эдийн засаг Ган Зэрэг оролцсон баярлалаа. За Ган Зэрэг маань бол нэр дэвшигч биш гэдгийг ахаад төсвөлд нь онцлох хэрэгтэй. Өнөөдрийн маань мэтгэлцээнд болоод одоо мэрэгжлийн хүний байр сууриас оролцож та бүхэнд дуу хоолойгоо хүргэсэн юм шүү. За мөн Улсын хурлын 29 дугаар тойр буюу хаан улд өргөт за шинэ эстес нэр дэвшигч Ариуна зөвхөн элег Турат эслээс Улсын хурлын 23 дугаар тойрогт одоо нэр дэвшин өрсөлдөж байгаа Ган Тулга болон Улсын хурлын 24 дугаар тойрогт та бидний эслээс нэр дэвшин өрсөлдөж байгаа шагдар сурнаар оролцлоо. Урилга хүлээн авсанд баярлалаа.